Хоол хийгээд бүгдээрээ завгүй байх шиг байна те. <laughs> Хамтдаа залбираад эзний өдрөө эхлүүлцгээе. <clears throat> Хайрын Бурхан аав, тандаа баярлалаа. Эзэн, таны өмнө гэм нүглийг бусуу хөдөлөг хийн амьдардаг байсан бохир нүгэлтэн байсан биднийг эзэн та өөрийн цорын ганц хүүгийн цусаар гэм нүглийг минь мөнхөд уучилж өгөн Бурханы хүүхэд болох энэ агуу нигүүлслийг өгсөнд талархаж байна. Өнөөдөр ч бид бүхэн эзэн таны үгийн өмнө хамтдаа цуглаад байна. Тунхаглагдж буй үгээр дамжуулан эзэн таны хүсэл юу болохыг, эзэн таны өмнө бид бүхэн ямар зүрх сэтгэлээр амьдрах ёстойг ч үгээрээ зааж сургаж өгөхийг эзэн танаас гуйн залбирч байна. Хүн төсвөрийн зүрх сэтгэлд эзэн та өөрийн нигүүлслийн үгээ бялхаан дүүргэж өгнө. Мөн энэ цагт сайн мэдээ тараагдаж байгаа олон газар байгаа билээ. Онцгойлон яармаг чуулганд Бурхан таны үг тунхаглагдаж байгаа билээ. Үгийг дамжуулж буй ахлах пастор болон орчуулагчид эзэн та мэргэн ухааныг нэмж өгөхийг хүсэж байна. Үгийг сонсч буй олон хүмүүс эзэн таны тэр агуу хайрыг баттай ухаан аврагдаж чадахад эзэн та ариун сүнсээр ажлаа хийж өгөхийг хүсэж байна. Өнөөдөр ч эзэн та бид бүхэнд зохистой үгээрээ бялхаан дүүргэж өгнө. Биднийг үргэлж хайрладаг эзэн Есүсийн нэрээр залбирлаа. Амен. Хамтдаа Матай номны 10 дугаар бүлгээс олж уншаад эхэлье. Матай 10-ын 40-оос 42 дугаар ишлэл. Матай 10-ын 40-оос 42 дугаар ишлэлийг Библиэс олж хараад хамтдаа уншин өнөөдөр тунгаан бодоцгооё. За, уншсан бол 10-ын 40-оос 42 дугаар ишлэлийг хамтдаа уншъя. Та нарыг хүлээн авах нь намайг хүлээн авсан хэрэг юм. Намайг хүлээн авах нь намайг илгээгчийг хүлээн авсан хэрэг юм. Эш үзүүлэгчийн нэрээр эш үзүүлэгчийг хүлээн авах хэн боловч эш үзүүлэгчийн шагналыг хүлээн авна. Зөвхт хүнийг зөвхт хүний нэрээр хүлээн авах хэн боловч зөвхт хүний шагналыг хүлээн авна. Үнэнээр би та нарт хэлье. Энэ өчүүхэн хүмүүсийн нэгэнд шавийнхаа хувьд уух аяга хүйтэн ус өгсөн хэн ч шагналаа эс алдана гэв. Өнөөдөр хамтдаа энэ өчүүхэн хүмүүсийн нэгэнд гэсэн энэ сэдвээр хамтдаа авралыг авсан хүний гарцаагүй үйлдэх ёстой маш чухал зүйл бий. Тэр нь юу вэ гэвэл нь энэ үгэн дээр гарч байгаачлан тийм биз? Үнэнээр би та нарт хэлье. Энэ өчүүхэн хүмүүсийн нэгэнд шавынх нь хувьд уух аяга хүйтэн ус өгсөн шагналаа хэн ч шагналаа эс алднаа гэсэн энэ үг шиг ахан дүүстэй дайлан ахан дүүсээ дайлж зочломтгой байх. Сайныг үйлдэх. Энэ нь ямар чухал юм бол оо гэдгийг өнөөдөр хамтдаа шинэ хуучин гэрээн дээр гарч байгаа олон үйл явдлуудаар дамжуулан сургамжийг авъя гэж бодож байна. За. Орж ирэх хүмүүс их байх шиг байна те. Хойгуур байгаа залуучууд үйлчлэлийн багаас байвал нь хүмүүсээ үг рүүгээ ор гэрээ. Мэдээж тийм биз? Би нь хувцаснаас хоол нь аминаас илүү чухал гэж хэлсэн тийм биз? Тийм биз? Хичнээн намрын худалдаа гээд завгүй байгаа ч гэсэндээ үгээ сонсох нь бүр илүү чухал учраас. За. Тийм ээ, өнөөдөр хамтдаа авралыг авсан хүний хамгийн чухал гэж хэлж болох тийм үү? Ахан дүүсээ дайлах мөн аврагдаагүй хүмүүсийг энэ ертөнцийн хүмүүст бид бүхэн яагаад сайныг үйлдэх ёстой юм бол оо? Мөн чуулган дотор бид бүхэн хичээнгүйлэн үйлчилж эзний ажлыг хийж байгаа нь энэ ямар агуу бөгөөд чухал зүйл вэ гэдгийг өгсөн цагт хамтдаа тунгаан бодъё гэж бодож байна. За, Есүс энэ үгийг хэлэнгээ. 40 дугаар ишлэл дээр ингэсэн байгаа. Та нарыг хүлээн авах нь намайг хүлээн авсан хэрэг юм. Намайг хүлээн авах нь намайг илгээгчийг хүлээн авсан хэрэг юм аа гэж хэлсэн баг.. Бурхан Тэгингээ 41 дээр эш үзүүлэгчийн нэрээр эш үзүүлэгчийг хүлээн авах хэн боловч эш үзүүлэгчийн шагналыг хүлээн авна. Зөвхт хүнийг зөвхт хүний нэрээр хүлээн авах хэн боловч зөвхт хүний шагналыг хүлээн авна гэж хэлсэн байна. 40 41 дугаар эшлэлийг хальт харуулна, адил агуулгатай юм шиг боловч нэгдүгээрт нь 40 дугаар эшлэл нь авралтай холбоотой үг гэж бодох ёстой байх. Яагаад гэвэл нь та нарыг хүлээн авах нь намайг хүлээн авсан хэрэг юм аа. Намайг хүлээн авах нь намайг илгээгчийг хүлээн авсан хэрэг юм. Есүс Христийг Бурхан эцэг энэ ертөнц рүү илгээсэн баг. Энэ тушаалыг би эцгээсээ хүлээн авсан юм. Би амиа өгөхийн тулд, тийм биз, энэ ертөнцөд ирсэн гэж хэлсэн. Эцэг Бурхан цорын ганц хөө болох Есүс Христийг энэ ертөнц рүү илгээсэн нь түүгээр дамжуулан түүнийг хүлээн авсан бүх хүнд Бурханы аврал буюу мөнх амийн найдварыг өгөхийн тулд байх. Тиймээс эцэстээ Бурханы илгээсэн Есүс Христийг түүнийг хүлээн авна гэдэг нь Есүсийг хүлээн авна гэдэг нь Есүс Христ миний төлөө ирснийг, миний гэм нүглийн төлөө загалмай дээр цовдлогдон миний төлөө үхэж өгсөн гэдэг энэ агуу үнэнийг хүлээн авахыг хэлж байгаа. Хүүг хүлээн авсан нь нэг нь эцгийг чинь хүлээн авсантай адил гэж хэлсэн байгаа юм. Тэнгэр газрыг бүтээсэн тэр бүтээгч эзэн энэ ертөнцөд, тийм биз, хүний биеэр ирэн хүний төлөө үхэж өгөөд түүгээр дамжуулан бүх хүн гэм нүглээ уучлуулсныг эцэстээ мэдэж хүлээж авах нь юу юм бол оо? Энэ нь аврал үсттэй, тийм ээ. Тэгж хэлэнгээ 41 дээр эш үзүүлэгчийн нэрээр эш үзүүлэгчийг хүлээн авах хэн боловч эш үзүүлэгчийн шагналыг хүлээн авна. Энд эш үзүүлэгч нь нэгдүгээрт нь Библийн үгийг тунхаглан хэлж байгаа хүмүүс үсттэй. Энэ үед элч нарыг хэлж байгаа. Тийм учраас бурхан юу вэ? Энэ ертөнцөд одоо ч тэр хүмүүсийг аврахын тулд бурхан олон зүйлсүүдийг хэрэглэдэг байх. Хүнийг ч хэрэглэдэг биз? Мөн энэ ертөнцөд байгаа энэ байгаль дэлхий бүх зүйлийг эзэн юу юм бол өөрийгөө гэрчлэхийн тулд, өөрийгөө ойлгуулахын тулд тийхүү ажилладаг байх. Тийм учраас бурхан элч нараар дамжуулан, эш үзүүлэгч нараар дамжуулан үгээ айлдсан байх. Тэр айлдсан үгийг нь эш үзүүлэгчийн үгийг эш үзүүлэгчийн нэрээр хүлээн авна гэдэг нь юу юм бол? Энэхүү айлдсан үг нь бурханаас ирсэн үг хэмээн хүлээн авч байгаа нь юу юм бол? Эш үзүүлэгчийг эш үзүүлэгчийн нэрээр хүлээн авах хэн боловч гэсэн байгаа юм. Эцэстээ юу вэ? Үгийг дамжуулж байгаа тэр хүний үгийг элч нарын энэ тухайн үед байсан элч нараар дамжуулан бурхан өөрийнхөө үгийг тунхагласан баг. Тийм учраас элч нараар дамжуулан энэ сайн мэдээг хүлээн авсан хүмүүс нь яах вэ? Эзнийг хүлээн авсантай адилхан бөгөөд тэр нь асар том шагналтай гэдгийг энэ дээр харуулж өгч байгаа. Тийм учраас өнөөдөр хамтдаа энэ зүйлсүүдийг нэгднэнгүй жоохон тунгаан бодъё гэж бодож байна. За, бид бүхэн ч гэсэн намайг илгээгчийг намайг хүлээн авсан хэрэг юм аа. Та нарыг хүлээн авах нь. Та нар гэдэг нь юу юм бол? Элч нарыг хэлж байгаа эцэст. Элч нар олон газар очиж сайн мэдээг тунхаглан амьдарсан баг. Мэдээж Есүс Христ загалмай дээр цовдлогдохын өмнө элч нар хамтдаа ажиллаж байсан, тийм үү? Есүс Христийг загалмай дээр цовдлогдон үхээд дахин амилаад Тэнгэр рүү өрөөгдсөний дараа одоо түүний хийх ажлыг, Есүсийн хийсэн тэр ажлыг юу юм бол оо? Элч нар буюу энэ дээр та нар гэж хэлж байгаа, тийм ээ? Тэд мөн тунхаглаж байсан. Тэдний тунхагласан сайн мэдээг олон хүмүүс хүлээж авах үед яах юм бол? Тэд ч мөн эзнийг сайн мэдээг хүлээж авсантай адилхан учраас энэ үгийг хэлж байгаа. Есүс Христ тэр энэ газар дээр яах гэж ирсэн юм бол? Олон хүмүүсийг хүлээн авч өөрийнхөө, тийм биз, тэр хайр дотор, нигүүлсэл дотор яах юм бол? Хүлээн авахын тулд энэ ертөнцөд ирсэн биз дээ. За, Матай номоо түр хавчаад Лук номын 15 дугаар бүлгийг харъя да. Лук 15. Лук 15-ын 1-ээс 2 дугаар эшлэлийг харъя. Лук 15-ын 1-ээс 2 хамтдаа уншъя. Татвар хураагчид ба нүгэлтнүүд бүгд түүнийг сонсохоор ойртоцгоов. Фарисайчууд болон хуулийн багш нар дургуйцан дүнгэнэлдэж, энэ хүн нүгэлтнүүдийг хүлээн авч тэдэнтэй хамт хооллодог гэхтэн. За. Бидний эзэн Есүс Христ тэр энэ хүн нүгэлтнүүдийг хүлээн авч тэдэнтэй хамт хоололдог оо гэсэн үг шиг энэ ертөнц дээр ирэн нүгэлтнүүдийг хүлээн авахаараа энэ ертөнцид Есүс ирсэн байгаа эцэст. Тэрээр тэднийг хүлээн аван юу хийсэн бол? Тэднийг хооллож Бурхны үг болох тэр амийн үгийг, мөнх амьд өргөх тэр нигүүлслийн үгийг тэдэнд тунхагласан баг. Тийм биз? Есүс Христийн ертөнц дээр ирсэн зорилго нь юу юм бол? Зүтгэж туйлдсан, хүнд ачаа үүрсэн бүхий л хүмүүс ээ над дээр ир. Би та нарыг амраая. Эцэстээ юу юм бол? Есүс Христ нүгэлтэн бид бүхнийг хүлээн авахын тулд, бид бүхнийг бид бүхэнд, тийм биз, нигүүлслээ өгөхийн тулд тэр нигүүлслийн хаан ширээнд, тэр нигүүлслийн зоогт бид бүхнийг урихын тулд энэ ертөнцид ирсэн баг. Гэхдээ тухайн үед Есүсийг хүлээн аваагүй хүмүүс байсан. Ямар хүмүүс байсан бол? Израилийн ард түмэн хүлээж аваагүй үстэй, тийм ээ. Иохан номын 1 дугаар бүлгийг харъя. Хойш нь эргүүлээд Иохан 1 дугаар бүлэг. Иохан 1-ийн 11 дугаар ишлэлээс 11 12 дугаар ишлэлийг хамтдаа уншиж үзье да. Тэрээр өөрийнхөндөө ирсэн боловч өөрийнх нь түүнийг хүлээн аваагүй юм. Харин өөрийг нь хүлээн авсан болгонд өөрийнх нь нэрд итгэгчдэд Бурхны хүүхэд болох эрхийг тэр өгөв гэж хэлсэн байгаа юм. Бурхны ард түмэн болох Израилийн ард түмэн Есүс Христийг хүлээн аваагүй гэдг нь энэ ямар гайхмаар зүйл бол. Тийм биз? Гэхдээ зөвхөн энэ үед ч биш. Одоо ч тэр үе юм бол энэ Есүс Христийг хүлээн авдаггүй хүмүүс хичнээн олон байгаа бол. Золоор энэ сууж байгаа хүмүүс нь Есүс Христийг хүлээн авсан биз? Нэг улсын ерөнхийлөгч нэг улсад айлчлахад ямар өндөр, тийм биз, хүндэтгэлтэйгээр хүлээн авдаг бол, тийм биз? Монгол улс жижиг улс ах. Гэхдээ тийм биш. Монгол улсын ерөнхийлөгч Ухнаагийн Хүрэлсүх гэж хүн бий, тийм биз? Сүүлийн үед энэ харуул нь энэ гадаад харилцаан тал дээр их хичээнгүйлэн ажиллаж явах шиг байгаа юм, тийм үү? Reels гэж ярьдаг биз, нөгөө богино бичлэгүүд. Гоё гоё ая арын фон дээр нь дэвсээд, тийм биз? Тэрийг харсан биз? Түүнийг харангаа ялчгүй Монгол хүн учраас тийм байх, тийм үү? Яадаг ч байсан улсын маань ерөнхийлөгчийг энэ улс, тийм үү? Үнэхээр хүндэтгэлтэйгээр хүлээн авч байгаа юм байна, тийм ээ. <laughs> За, нэг улсын ерөнхийлөгчийг хүртэл тэгж хичээнгүйлэн хүлээн авч байхад харин бидний энэ үе ямар бол? Тэнгэр газрыг бүтээсэн тэр эзэн өөрийнхөндөө ирсэн боловч өөрийнх нь түүнийг хүлээн аваагүй юм аа. Одоо чинь ертөнц нь өөрийнхөндөө ирсэн Есүс Христийг өөрийнхөө бүтээсэн тэр хүмүүсийн өмнө ирсэн тэр Есүсийг хүлээн авалгүй энхүү түүнийг эсэргүүцсээр байгаа эцэст. Энэ Библи нь бүхэлд хичнээн олон нотолгоонуудыг харуулж өгч байгаа бол. Энэ ертөнцийг энэ дэлхийн ертөнцийг эзэн бүтээсэн гэдгийг, энэ ертөнцийн түүхийн эхлэлээс төгсгөлийг хүртэл нэг нэгэнгүй бичиж өгөөд би бол та нарын бүтээгч эзэн. Би та нарыг бүтээсэн бөгөөд та нарын төлөө энэ бүх зүйлийг бэлдсэн. Мөн би та нарын төлөө өөрийнхөө цорын ганц хүү Есүс Христийг илгээсэн. Түүгээр дамжуулан та нарын бүх гэм нүглийг уучлж өгсөн. Гэвч энэ агуу үнэнийг мэдсэн боловч яах вэ? Одоо ч олон хүмүүс тэр эзний өмнө чин сэтгэлээсээ гэмшин эзнийг хүлээн авахгүй байгаа. За. Бид бүхэн ч тэр үнэхээр яах ёстой юм бол оо гэсэн үг байна. Энэ дээр хэлсэн байгаа харин 12 дээр нь харин өөрийг нь хүлээн авсан болгонд өөрийнх нь нэрд итгэгчдэд Бурхны хүүхэд болох эрхийг тэр өгөв гэж хэлсэн байгаа эцэст. Энэ юу хэлж байгаа юм бол? Үнэхээр эзнийг өөрийг нь хүлээн авсан болгонд өөрийг нь хэнийг хэлж байгаа юм бол? Есүс Христийг үстэй. Есүс Христ энэ ертөнц дээр бид бүхний төлөө үхэхийн тулд ирсэн юм байна. Тэрээр бидний гэм нүглийн төлөө үхэхийн тулд энэ ертөнцид ирсэн юм байна. Тэр бол тэнгэр газрыг бүтээсэн цорын ганц бүтээгч эзэн мөн юм байна. Гэвч өт тавгалдай адил миний төлөө энэ ертөнцид ирсэн юм байна. Үүнийг үнэхээр чин сэтгэлээсээ гэмшин хүлээн авсан тэр хүнд юу юм бол? Бурханы хүүхэд болох эрхийг тэр өгөв гэж хэлсэн байгаа эцэст. Үнэхээр Есүс Христийг хүлээн авсан уу? Гэхдээ энэ үгийг буруу ойлгодог зарим тохиолдол. Онцгойлон энэ олон сүмүүд юу юм бол оо? Хүмүүсийг дуудаж авчираад за эзнийг хүлээн авах уу хэмээн хэлэнгээ залбирдаг байх. Өөрийг нь хүлээн авсан болгонд өөрийнх нь нэрд итгэгчдэд Бурханы хүүхэд болох эрхийг өгөв. Одоо та Бурханы хүүхэд болсон. Тэгж ярьдаг гэнэ лээ. Миний хамгийн их талархаж байгаа зүйл. Би харах царайг мэдэгж байгаа ах тийм үү? Жаахан ааштай баярын ширүүн дөө. Хэрвээ аврагдсаны дараа надад бодогдсон нэг зүйл байсан. Хэрвээ би үнэхээр энэ чуулгантай таараагүй байсан бол Библийг үнэн зөв заадаг ийм чуулгантай тааралгүйгээр магадгүй толгой дээр нь гарц тавьж залбирснаа. За Есүсийг хүлээн авсан одоо чи аврагдсан. Ийм юм ярьсан ч юм уу? Өөр буруу зүйл ярьсан тийм ямар нэгэн сүмтэй таарсан бол яах байсан бол? Дахин хэзээ ч сүм рүү очихгүй байх байсан байх. Жинхэнээсээ тэгж бодогдсон. Тийм учраас ямар золоор тэр олон хүмүүстэй зөрөлдөн надад сайн мэдээ буюу Библийг ярих гэж байсан олон хүмүүс байсан. Анх Солонгост очсны дараа ч тийм ээ. Дараа нь мэдээд дараа нь бодоод үзэхнээ ээж бурхан гэж байдаг тийм үү? Тэгээ ансаан хүн гэж Солонгос өвгөн байж байгаад өөрийгөө бурхан гэж байгаад үхээд үхснийхаа дараа үхэр буугаа үхэхдээ үхэр буугаа тавина гэдэг биз дээ. Эцэг бурхан байгаа бол ээж бурхан ч байгаа гэж хэлээд үхсэн хүн би сайн мэднэ. Тэр сүмийн хүмүүс ч надад дээр ирж байсан. Бодоод байсан тэр үед тоогоогүй байхгүй юу? Надад өөр гэнэт хүртэл бэлэглэж байсан юм бэл. Одоо хожим нь санах нь нээрээ тэр эгч чинь үрж ирээд тийм ээ хамт сүм рүү явъя. Тэг ингээ надад бүр гинж хүртэл бэлэглэж хүзүүний гинж байдаг үстэй тийм ээ. Тэгээ цолоор очоогүй. Монголд ч байхад ч тэр юу юм бол? Их сургуульд байхад ч сайн мэдээ тараана гэдэг дагуулж явж байсан найз нар ч байсан. Мэдээж дагаж очоогүй. Нэг өдөр сургуулиа тарвсан мүйсийн урд байна уу? Би хүмүүнлэг сурч байсан учраас. Нэг залуу хүрч ирээд ингээд баахан юм яриад байсан. Юу яриад байгаа юм бол гэсэн. Та бол хонь, би бол хоньчин болоо явна. <laughs> За энэ чинь бүр мал болгоод явчлаа. Юу ярих нь уу гэд. Бүр дотроос нэг эгдүүр нэг тэг тийм үү. За тэгвэл чи хоньчин би хонь юм бэ. Одоо тэгэд намайг яана хөө. Үгүй та очиод үзэх юм бол мэднэ гэд. Дагуулж явж байгаад хааныг нь мэдэхгүй нэг юм энэ одоо бодох нь энэ бага тойрог энэ дотор л юм шиг байгаа. Нэг байрны тэнд аваачингаа яваад орсон нэг шивга энэ тэр юм өгөнгөө баахан юм ярьсан. Нэг нөгөө юу ч ойлгоогүй. Би зүгээр тэнд сонсохын тулд биш аа. Энэ хоньчин гэд өөрийгөө хоньчин намайг хонь гинэ. Тэнгүүт нь бүр дотроос нь эгдүү өрдөг биз. Тэгээд дагаад очисон юм шиг юу ярих юм энэ. Очиж байгаад нэг амыг нь таглаад тийм ээ. Яахлаар ийм хийж дээ. <laughs> За юу тач? Яаж яваад ийш ороод ирэв? <laughs> Юу тач юу вэ? Үнэхээр эзнийг зөв зааж, Библийг зөв зааж, энэ мөнх амийг бидэнд өгсөн энэ чуулгантай таарсан үнэхээр зол байсан юм шиг. Тийм учраас энэ үгийг буруу ойлгонгоо нэг ёсондоо би өөрөө хүлээн авах юм бол болно. Тэгээ энэ утга юм болов? Үгүй байх. Мэдээж авралыг авахын тулд эзнийг хүлээн авахын тулд аврагдахын тулд хүний зүгээс хийх ёстой зүйл бий. Тэр нь юу юм бол? Библиэр дамжуулан эзэн мөн гэдгийг. Библи үнэн гэдгийг. Есүс Христ энэ ертөнцөд үнэхээр миний гэм нүглийн төлөө ирсэн гэдгийг. Үүнийг хүлээн авахын тулд эхлээд бурхан амьд байгаа гэдгийг. Тийм учраас бурхан руу ойртож байгаа нь итгэлээр итгэлгүйгээр таалагдана гэдэг нь боломжгүй юм. Бурхан руу ойртон ирж байгаа хүн тэр байдаг гэдэгт болон өөрийг нь шагнагч гэдэгт итгэх ёстой гэсэн мэт. Бодитоор итгэл гэдэг зүйлэн дээр үндэслэн жинхэнэ гэмшил байж яадаг юм бол тэр гэмшсэн хүнд яах вэ? Итгэхий гэж итгэхээс аргагүй эзний өмнө гэмшин гуйж байгаа тэр хүнд яадаг юм бол эзэн Есүс Христийг элгэн өгдөг гэсэн үг баг. Үүнийг хэлж өгч байгаа баг. Тийм ч учраас эзэн юу юм бол оо? Тэр хүний зүрх сэтгэлийг нь нээж өгөн. Үнэхээр гэмшсэн тэр хүнд итгэлийг өгөх үед яадаг юм бол оо? Энэ сайн мэдээг ухааруулах үед эзний ариун сүнс түүний дотор орж ирдэг гэсэн үг баг. Тийм ч учраас Библиэлд тийм үйл явдлууд олон гарч байгаа юм. Үйлс номын 16 дугаар бүлэг дээрээс харах юм бол тэр Лидия гэдэг эмэгтэйгийн яриа гарч байгаа биз дээ. Тэрэн дээрээс харах юм бол эзэн тэр эмэгтэйн зүрхийг нээснээр Паулын ярьж буй бүх зүйлийг анхааруулжээ. Тийм ээ? Эзэн тэр бүсгүйн эмэгтэйн зүрхийг нээснээр гэж хэлсэн биз? Эзэн яагаад түүний сэтгэлийг нээсэн бол? Хүчээр нээсэн болов. Итгэж гээд. Үгүй биз? Тэр эмэгтэйн дотор эзэнд итгэе гэсэн сэтгэл, эзнийг хүлээн авъя гэсэн сэтгэл, Паулыг бурхны хүн хэмээн хүлээн авсан ийм зүрх сэтгэл байсан баг. Лук номын 23 дугаар бүлэг дээрээс харуул, 24 дугаар бүлэг дээрээс харуул дахин амилсан Есүс шавь нартайгаа уулздаг биз? Тэр үе ч гэсэндээ тийм гардаг биз? Тэд нэг нэгэндээ замд тэр бидэнтэй ярилцаж бичвэрийг бидэнд тайлбарлаж байхад нь зүрх маань дотроо шатаж байсан босоо. Тийм биз? Эцэстээ юу вэ? Эзнийг хүлээн авна гэдэг нь эзэн өөрийгөө, тийм биз? Илчлэх үед. Миний зүгээс итгэе гэсэн тэр зүрх сэтгэл бий болох үед яадаг юм бол оо? Эцэстээ энэ хүн эзнийг хүлээн авч байгаа хэрэг байх. За, тийм учраас энэ дээр хэлсэн байгаа харин өөрийг нь хүлээн авсан болгонд мөн өөрийнх нь нэрд итгэгчдэд гэж хэлсэн байгаа биз? Энэ юу хэлж байгаа юм бол оо? Өөрийг нь хүлээн авах болон тэр нэр нь итгэгч гэдэг нь юу юм бол? Яг адилхан утга байх. Тийм учраас итгэнэ гэдэг нь хүлээн авахыг, итгэлээр дамжуулан эзнийг хүлээн авахыг хэлж байгаа. Бид хүн ч тэр гэмшин сайн мэдээнд итгэх үед яасан юм бол? Эзнийг бодитоор хүлээн авсан тийм хүмүүс үсттэй. Тийм байх биз? Тийм учраас үнэнхээр тэр хүүг нь хүлээн авсан хүнд Бурхны хүүхэд болох эрхийг тэр өгөв гэж хэлсэн байгаа биз? Итгэх тэр мөчид яах вэ? Ариун сүнс миний дотор ажлаа хийн. Тэр ариун сүнс миний дотор оршин юу юм бол? Тэр цагаас эхлэн жинхэнэ итгэл эхэлдэг байх. Тийм учраас энэ 1 дугаар Иохан 5 дугаар бүлэг дээрээс харах юм бол ийм үг гарч байгаа биз? За, 1 дугаар Иохан 5-ыг тэр харъя да. 1 дугаар Иохан 5-ын 5-ын 10 дугаар ишлэлийг 1394 дугаар хуудас байна. 1 дугаар Иохан 5-ын 10. Иохан ном биш шүү. 1 дугаар Иохан шүү. За. 1 дугаар Иохан 5-ын 10 дугаар ишлэлийг хамтдаа уншъя да. Бурхны хүүд итгэдэг хүн дотроо гэрчлэлтэй. Бурханд итгэдэггүй нь түүнийг худалч болгож байна. Учир нь хүүгийнх нь тухай гэрчилсэн Бурхны гэрчлэлд тэр итгэсэнгүй. За, энэ дээрээс харуулна. Бурхны хүүд итгэдэг хүн дотроо гэрчлэлтэй гэж хэлсэн байгаа юм. Энэ юу гэсэн үг юм бол? Үнэнхээр өөрийнх нь нэрэнд итгэсэн Бурхны хүүхэд болох эрхийг өгсөн гэж хэлсэн биз? Хүүд итгэдэг нь дотроо гэрчлэлтэй гэж хэлсэн. Энэ гэрчлэл нь ямар гэрчлэл юм бол? За, бодитоор хүүг хүлээн авна гэдэг нь Есүс Христэд итгэсэн гэдэг нь юу юм бол? Эцэстээ Есүс Христийн загалмай дээр урсгасан тэр үнэтэй цус. Тэр загалмай нь биднийг хайрлсан Бурхны хайр юм байна гэдгийг мэдэж итгэх болдог байх. Тийм учраас итгэх мөчид юу юм бол? Ром номын 5-ын 5 дугаар ишлэл дээрээс харуулна. Юу гэж бичсэн байдаг билээ? Ром 5-ын 5 дээрээс харуулна. Найдвар нь биднийг гонсойлгодоггүй юм. Учир нь бидэнд өгөгдсөн ариун сүнсээр дамжин Бурхны хайр зүрхэнд минь цутгагдсан байдаг. Үнэхээр Есүсийг хүлээн авах үед тэр хүүд итгэсэн тэр хүнд юу бий болдог юм бол? Ийм гэрчлэл бий болдог байх. Ямар гэрчлэл вэ? Тэр хайрыг нь ухаарсан учраас тэр хайр нь миний төлөөх хайр байсан юм байна. Миний төлөө Есүс Христ загалмай дээр үхэж намайг ийнхүү хайрлан аварч өгсөн юм байна. Энэ гэрчлэл гарцаагүй бий болдог байх. Үүнийг хэлж байгаа болохоос биш. Хэн нэгэн гар тавиад Есүсийг хүлээн авсан нөгөө би хүлээгээд авчлаа. Энэ утга биш байгаа. Тийм учраас энэ нэг дугаар Иохан ном дээрээс харах юм бол үнэхээр хүлээн авсан хүнд гэрчлэл нь юу юм бол оо? Тэр гэрчлэлүүдийг тасралтгүй хэлж өгсөн байхгүй юу? За, ганц хоёр зүйлийг нэг дугаар Иохан номыг нээсэн юм чинь олж харъя да. Нэг дугаар Иохан номын хоёр дугаар бүлгийг харъя. За, үнэхээр Есүсийг хүлээн авсан тэр хүнд бий болдог тэр нотолгоонууд нь юу юм бол? Гэрчлэлүүд нь юу юм бол? Нэг дугаар Иохан 2-ын 20 дээрээс харуулна. За, нэг дугаар Иохан ном нь авралыг авсан хүнд өгсөн үг байх. Тийм учраас Библийг нарийн ажиглаад харуулна шүү дээ. Аврагдаагүй хүнд аврагдахын төлөө бичигдсэн үг үү? Чуулганд хандаж хэлсэн үг үү? Тийм ээ? Аврагдсан хүнд бичиж хандсан үг үү? Үүнийг Библийн дагуу ялгаж болохоор бүгдээр өөр байж байгаа. Тийм ээ. Нэг дугаар Иохан ном нь бүхэлдээ юу вэ? Эцэстээ авралыг авсан хүнд зориулж өгсөн ном байх. Тийм учраас аврагдсан хүний гэрчлэл, тэр гэрчлэлтэй гэдэг нь яг юуг хэлж байгаа юм бол? Мөн. Аврагч зун ингэж яриул нь зөв үү, буруу юу? Энэ худал үг үү, үнэн үг үү? Үүнийг ялгасан олон зүйлсүүд гарч байгаа байхгүй юу? За, тиймээс тэр гэрчлэлүүдийг нэгдүгээрт нь нэгдүгээр Иохан 2-ын 20 дугаар эшлэлийг хамтдаа харъя даа. 20-ыг хамтдаа уншъя. Харин та нар ариун нэгнээр тослогдсон бөгөөд бүхнийг мэднэ. За, тийм учраас харъя даа. Авралыг авсны дараа хамгийн түрүүнд бий болдог бас нэг гайхалтай зүйл нь юу юм бол оо? Энэ ялгах чадвар байх. Юуг ялгадаг бол? Энэ чуулган зөв үү, буруу юу? Миний аврал баттай юу, үгүй юу? За. Есүс олон хүнийг эдгээсэн биз? Тэр дотор нэгэн сохор хүн байсан. Нүд нь нээгддэг. Гэтэл яах вэ? Фарисайчууд, хуулийн багш нар хүрч ирээд түүнээс асуудаг биз? Гэтэл тэр хэн гэдгийг, хаанаас ийм зүйлснийг би мэдэхгүй. Харин миний баттай мэдэж байгаа зүйл нь юу юм бол? Тэр намайг хараатай болгосныг, амьтай болгосныг би мэднэ. Тийм биз? Үнэхээр авралыг авсны дараа миний баярлж байсан нэг зүйлээс би үнэхээр баттай аврагдсан юм байна. Аврагдаад удаагүй байсан манай ганц 2 сар өнгөрсөн үү яасан. Тэр үед би Солонгост оюутан байсан. Энэ immigration гэж ярьдаг тийм үү? Визний асуудал immigration дээр яваад очтол нэг хүн хажууд хүрч ирсэн ээ. Дандаа гадаад хүмүүс сууж байгаа гадаад иргэн харьяатын газар учраас тийм ээ. Нэг залуу хүрч ирсэн, танаас нэг судалгаа авах гэсэн юм аа гээд нэг юм үзүүлж байна. Хэдэн цагт унтдаггүй, яадгүй, хоол унд, эрүүл мэнд ямар уу ингэж явж байснаа гэнэт хойно төгсгөлд нь аврал юугаар ирдэг вэ? Тойрог дотор Есүс Христ итгэл юу юу баахан юм бичсэн байсан. Гэнэт чих сорцог явчихна. <laughs> Тэгээд ярилцаад үзсэн. Ярилцаад үзсэн чинь дараа нь мэдэх нэ. Ээж бурхан байсан юм шиг байна. Ээж бурхан гэж ярьдаг тийм биз? Тэднийхэн байсан. Хүрч ирээд та яаж аварсан? Есүс Христээр дамжуулан аврагдсан. Тэгээ ятал номлогч бололтой нэг хүн хажууд нь бас нэг залуу байсан. Тэр үед би өөрөө ч мэдэлгүй миний толгойнд амнаас гарч ирсэн үг Еврейсийн 12 хүн солонгосоор тийм эс тэр ямаа болоод тугалын цусаар бас харин мөнхийн золилтыг агуулan өөрийнхөө цусаар бүгдийн төлөө нэг мөсөн орсон юм аа. Энэ үгийг хэлж өгсөн. Тасралтгүй энэ үгнээс өөр санаанд ороогүй ч. Тийм биз? Тэр үед бодсон. Нөгөө хүмүүс ярьж байгаа зүйл нь тэгж ярих юм бол загалмай чинь тийм үү шүтэн шүтэж байгаа адилхан зүйл юу юу гэнэ баах юм ярьда хажууд нь номлогч нь болтугай жаахан зөөлөх яриад байна. Хажууд нь байсныг үн бүр илүү сүүлдээ уурлаж үзэж байна. Яагаад вэ? Миний хувьд аврал нь өөр ямар ч арга байх өөр яаж аврагдах юм? Та нар тэгвэл яаж аврагдана гэж бодож байгаа юм тийм ээ? Есүс Христ миний гэм нүглийг мөнхөд уучлаж өгснөөс өөр ямар аврал байгаа юм бол? Үнэхээр тэр үед ойлгосон. Би үнэхээр баттай авралыг аваад зогсохгүй. Ямар ч уруу татлага тиймээс өөр юм ярьсан бай яах юм бол үүнийг би ялгаж мэддэг болсон юм. Гэхдээ үнэхээр авралыг авал яадаг вэ? Түүнийг ялгаж чаддаг ойлгож байна уу? Тиймээс харин та нар ариун нэгнээр тослогдсон бөгөөд бүхнийг мэднэ гэж хэлсэн байгаа эцэст. Эзнийг хүлээн авсан хүнд нь юу юм бол оо? Ийм өөрчлөлтүүд бий болдог байх. Тэгээ зогсохгүй яах вэ? Авралыг авсан учраас одоо намайг аварч өгсөн эзнийг хайрлах сэтгэл бий болдог байх. Ийм хайрлах зүрх сэтгэл чинь бий болсон учраас яах вэ? За, хойш нэрвүүлээ 1 дугаар Иохан 3-ын 14-ийг харъя да. 14 дугаар эшлэл дээрээс харуулна. Ийм үг гарч байгаа биз? Бид ах дүүсээ хайрладаг учраас үхлээс аминд шилжсэнээ мэднэ гэж хэлсэн байгаа биз? Мөн Есүсийг хайрлаа зогсохгүй ахан дүүсээ ч хайрлах зүрх сэтгэл яадаг юм бол аврагдсаны дараа тэр хүнд бий болдог байх. Ийм сэтгэл энэ нь юу юм бол оо? Нэг дугаар Иохан ном дээр гарч байгаа тэр гэрчлэл биз? Мөн дээрээс нь нэг дугаар Иоханы түр хавчаад байна шүү дээ. Нэг дугаар Петр нэг дугаар Петрийн нэг дугаар бүлгийг харъя да. Нэг дугаар Петр 1-ийн энэ юу гэсэн үг вэ гэвэл нь нэг дугаар Петр 1-ийн 22 дээр ийм үг гарч байна. Нэг дугаар Петр 1-ийн 22 дээр та нар үнэнд дуулгавартай байснараа сэтгэлээ ариусгаж. Энд хэлж байгаа үнэн гэдэг нь юу хэлж байгаа юм бол? Эцэстээ Есүс Христийн загалмай дээр Есүс Христ загалмай дээр бидний гэм нүглийн төлөө үхэж өгсөн тэр сайн мэдээ биз дээ. Энэ сайн мэдээнд дуулгавартай байснараа гэдэг нь юу юм бол? Эцэст нь Есүс Христ миний төлөө үхэж өгсөн гэдгийг мэдснээр та нар сэтгэлээ ариусгаж одоо ариун сүнс орж ирэн тэр хүний дотор Бурхны хайр орж ирсэн учраас яах вэ? Ард нь гэсэн байгаа. Чин сэтгэлээс ах дүүсээ хайрлах болжээ. Тиймээс бие биеэ зүрхний гүнээс хайрлагтун. Хаанаас гинэ? Энэ зүрх сэтгэлийнхаа гүнээс. Энэ хайр гэдэг зүйл мөн. Бий болдог оо гэж хэлсэн байгаа юм. Үнэхээр Есүсийг хүлээн авсан тэр хүнд энэ зүрх сэтгэл бий болдог байх. Ахан дүүсээ хайрлах хайр. Тэгээд дуусдаг болов. Одоо эзэн миний гэм нүглийн төлөө үнэхээр үхэж өгсөн учраас энэ гэм нүгэл нь ямар хором вэ гэдгийг мэдэх болдог. Тийм учраас миний төлөө үхэж өгсөн тэр эзнийг баярлуулъя гэсэн тийм зүрх сэтгэл бий болдог байх. Тэр баярлуулах арга нь юу юм бол? Эзний өмнө нэг өдөр ч болтугай гэм зэмгүй явъя. Намайг хайрлан миний төлөө үхэж өгсөн тэр эзнийг цэвэр ариун амьдрангаа баярлуулъя. Ийм зүрх сэтгэл бий болдог биз? 1-р Иохан 3-ын 3 дээр ингэж бичсэн байгаа юм. Тийм учраас 1-р Иохан 3-ыг дахиад харъя та. 3-ын 3 дээрээс харуулна. Түүнд ийнхүү найдаж байгаа бүхэн түүний цэврийн адилаар өөрийгөө цэвэршүүлдэг. Одоо эзэнд итгэсэн тэр хүн яах вэ? Өөрийгөө эзэнтэй адилхан эзнийг баярлуулахын тулд бага багаар гэм нүглээсээ яадаг юм бол холдож эхэлдэг байх. 3-ын 10 дугаар эшлэл дээрээс харуулна. Бурхны хүүхдүүд ба диаволын хүүхдүүд үүгээр илчлэгдэнэ. Зөвийг үйлддэггүй ч ах дүүгээ хайрладаггүй ч Бурхных биш ээ. За. Юу юм бол? Үнэхээр ах дүүсээ хайрлах сэтгэл. Гэм нүглээсээ холдъё гэсэн тэр зүрх сэтгэл яах вэ? Түүнийг хүлээн авсан тэр хүний дотор гарцаагүй бий болдог байх. Авралыг авсан хүн энэ зүрх сэтгэл гарцаагүй бий болдог. Диваажин яагаад диваажин юм бол? Диваажин юу нь гоё юм бол? Аврагдаад би үүний талаар олон удаа тунгаан бодож ирсэн. Гэхдээ өөрийнхөө тэр ямар сул дорой гэдгийг ухаарсан нэг өдөр байсан. Аврагдаад удаачгүй тийм биз? Тэр үед би Солонгост оюутан байж байгаад аврагдаад удалгүй Монгол руу ирсэн. Монголд ирсэн зорилго нь яадаг ч байсан бурхны ажил хийх ямар арга байна, юу байна, хаана юу оролцохоор байна. Яадаг ч байсан чуулган дотор ажилд орчих юм бол болох юм шиг санагдсан. Тэгээд яасан юм бол оо? Монголд ирээд тийм биз? Чуулганд орчуулагчаар ажилд орсон. Орчуулагч, ачигч, зөөгч зөндөө олон ажил хийсэн юм шиг байна. Мэдээж стресс ч их байсан байх. Нэг өдөр олон ажлаас болоод аймаар их стресстэй өдөр байсан. Тэгж байгаад гэм хийсэн. Тэгээд гэм хийсэн гэдэг нь архи ууж тийм биз? <laughs> Бузруулаа гэм нүгэл хийсэн үг биш шүү. Машин барьж явж байгаад аймаар их уур хүрсэн. Жаахан хүүхэд байхгүй юу? Тийм биз? Зогсож байсан ардаас үржиж мөргөч намайг ухраад мөргөцөн гэж хэлдэг. Тэр нөгөө Саппорогийн тойрог байгаа биз? А тэр үед ажлаас ч болоод тэр аймаар их стресстэй байсан. Татаа гаргаж ирсэн. Замд татсан. Гарандаа жоохон бяртай байхгүй. Унагаас гэтэл юу юм бол хажуугаар өнгөрсөн машин бараг дайрангаа алдсан. А тэр үед өөрөөсөө тэгж их хийцэн. Хүмүүст сайн мэдээг тараах ёстой. Хүн ч алж болох юм байна. А миний дотор одоо ч юу юм бол? Энэ уур хилэн, энэ ширүүн ааш одоо ч байгаа юм. Тэг өөрийгөө тэгж их үзэн ядчихсэн. Саппорогоос хар орон хүртэл нэг 2 3 км ах тийм биз. Тэр үед ойлгосон зүйлээс ганц өдөр тийм биз. Эзнийг баярлуулаа амьдарч болдог юм болоо. Тэгингээ тийм учраас диваажин болдог юм байна. Намайг хайрлан миний төлөө үхэж өгсөн тэр эзний өмнө өдөр бүр ичих зүйлгүйгээр гэм нүгэлгүйгээр цэвэр ариун амьдарна гэдэг нь. Тийм учраас диваажин болдог юм байна. Тийм биз? Үнэхээр авралыг авсан тэр хүнд яах вэ? Ах дүүгээ хайрлах сэтгэл. Баг багаар түүнд ийнхүү найдаж байгаа бүхэн өөрийгөө түүний цэврийн адилаар өөрийгөө цэвэршүүлдэг юм аа. Үнэхээр гэм нүглийг үзэн ядах тийм сэтгэл. Эзний өмнө цэвэр ариун амьдаръя гэсэн ийм зүрх сэтгэл гарцаагүй бий болдог оо гэсэн энэ утгыг харуулж өгч байгаа. За тиймээс аврагдах мөчид бид бүхэн яасан юм бол Иесус Христийг хүлээн авсан биз дээ. Тиймээс за Матай номын 10 дугаар бүлгээ дахиад харъя да. Матай 10-ын Тиймээс 40 дээр та нарыг хүлээн авах нь намайг хүлээн авсан хэрэг юм. Намайг хүлээн авах нь намайг илгээгчийг хүлээн авсан хэрэг ээ гэж хэлсэн байгаа. Эцэстээ бид бүхэн юу юм бол? Эзнийг хүлээн авч байна гэдэг нь эзний тэр хайрыг хүлээн авч байгаа хэрэг баг. Тэнгэр газрыг бүтээсэн тэр эзнийг миний эцэг хэмээн. Хүлээн авч байгаа хэрэг байх. Миний төлөө загалмай дээр зовлогдсон тэр Есүсийг зүрх сэтгэлдээ жинхэнээсээ миний аврагч хэмээн хүлээн авах тэр мөчид яах вэ? Эзэн чинь бид бүхнийг хүлээн авч, тийм биз? Эцэстээ эзэн бид бүхнийг юу юм бол оо хүлээн авна. Эцэст нь мөнхийн диваажинд хүртэл яах вэ? Бид бүхнийг хүлээн авах энэ бэлтгэл нь хангагдаж байгаа хэрэг байгаа эцэст. Тийм байгаа биз? За, одоо авралыг авсны дараа чи тэр яах ёстой юм бол оо? Энэ дээрээс 41 дээрээс харуулна. Эш үзүүлэгчийн нэрээр эш үзүүлэгч хүлээн авах юм боловч эш үзүүлэгчийн шагналыг хүлээн авна. Зөвт хүнийг зөвт хүний нэрээр хүлээн авах хэн боловч зөвт хүний шагналыг хүлээн авна гэж хэлсэн байгаа биз? Авралыг авсан бид бүхэн одоо эзэн намайг хүлээн авсантай адилхан эзний нэрээр хийсэн ажиллаж амьдарч байгаа бүх хүмүүсийг яах юм бол бид бүхэн бие биенээ хүлээн авах ёстой гэдгийг мөн үргэлжлүүлэн Есүс хэлж өгсөн ийм агуулга байх. Тиймээс Библийг бүхэлд нь харвал яах вэ? Энэ Есүс Христийг хүлээн авч байгаа энэ хүмүүс нь эргэн тойронд байгаа олон хүмүүсийг ч яах ёстой бол оо? Хүлээн авах ёстой гэдэг. Мөн энэ нь ямар том нигүүлсэл вэ гэдгийг тасралтгүй бидэнд хэлж өгч байгаа. За. Хуучин гэрээн дээрээс харах юм бол ийм үйл явдлууд олон гарч байгаа. Эхлэл номноос эхлээд хэдэн үйл явдлыг ярья да. Эхлэл номын 18 дугаар бүлгийг харъя. Эхлэл 18. Эхлэл 18 дугаар бүлэг дээрээс харвал За. Эхлэл 18-ийн 1-ээс 3, за 4 5 дугаар эшлэл хүртэл уншъя да. Эхлэл 18 1-ээс 5 хамтдаа уншъя. Эзэн Мамрегийн царс модны дэргэд Авраамд үзэгдэв. Өдрийн халуунд Авраам майхныхаа үүдэнд сууж байгаад нүд өргөн харвал ойрхон гурван хүн зогсож байлаа. Тэрээр тэднийг харангуутаа угтан тосохоор майхныхаа үүднээс яаран гүйж хүрээд газарт доор мэхээн. Эзэн минь ээ, хэрэв мэлмийдтэн тааллыг олсон бол зарц намайгаа битгий орхин өнгөрөөрэй гэж би гуйж байна. Жаахан ус авчруулж та нар хөлөө угаагаад энэ модны доор амарна уу? Та нар зарцныхаараа нэгэнт дайрч ирсэнд бол би жаахан талх авчиръя. Та нар тэндээ ороод явна уу гэж хэлэв. Тэд чиний хэлсэн ёсоор болов гэж хэлсэн байгаа юм. Авраам яасан бол? Мамрегийн царс модны дэргэд сууж байхад яасан юм бол оо? Нэгэн майхныхаа үүдэнд сууж байтал хүмүүс өнгөрч байгааг харсан байгаа юм. Гурван хүн байсан байгаа юм. Түүнийг хараад яасан? Авраам гүйн очоод гэж хэлсэн байгаа юм. Майхныхаа үүднээс яаран гүйж хүрээд газарт доор мэхий. За, Авраам энэ үед энэ гурван хүнийг тэнгэр элч гэдгийг эзэн гэдгийг мэдчихсэн болов? Мэдсэн болов мэдээгүй болов? Мэдээгүй байх. Эндээс бид бүхэн юуг мэдэж болох вэ? Авраам нэгдүгээрт нь зөвт хүн байсан гэдгийг. Энэ зөвт хүний дүр төрх нь ямар байх вэ гэдгийг харуулж өгч байгаа маш сайн тийм жишээ гэж бодож. Тийм ээ. Авраам тэдэн лүү яаран гүйж очисон байх. Эцэстээ энэ юу вэ? Үнэхээр түүний амьдрал нь бүхэлдээ юу юм бол? Ийм амьдрал байсан гэдгийг харуулж өгч байгаа. Эсвэл зочин гичин ирэхгүй бүр ууйдсандаа хүний түйс болоод тийм ээ харагдангуут нь гүйж очиад манайд нэг хэд хоноорой гэ тэгээд гүйж очив юм болов. <laughs> Нэг хүн тэгж энэ Авраам энэ аймар уйдсан байсан юм. Хүний бараа харагдахаар нь яасан юм бол цөлд амьдарч байсан учраас гүйж очиод гэртээ авчирж дайлаад <laughs> мэдээж тэгж бодож болох байх тийм үү. Гэхдээ Авраам яасан бол үнэхээр яасан өөрт нь ирсэн тэр бүхий л хүмүүсийг яадаг юм бол ийхүү хүлээн авсан авч байсан тийм хүн байх. Гэхдээ түүний үр дүнд нь юу болсон бол 6 дээр Авраам сандчин майхан тийш ороод Сарад хэлсэн байх тийм ээ эхнэртээ. Бушуулаарай. 3 сая дээд зэргийн гурил авчирч зуурч бин хий. Сара үүнийг сонсоод яасан бол? Өөстөн ядаргаатай үг шүү энэ нэрээ. Дандаа ажил гаргана. Хэлж ярихад яадгийг, утсаар яриад ирэхэд яадгийг. Ингэж хэлсэн болов. Энэ сүүлийн үед тийм ээ утсаар ярихгүй ирвэл юу гэнэ? Бараг гэмт хэрэг болсон гэсэн тийм ээ. Хүүгийндээ охинындоо очихдоо утсаар ярихгүй очивол яах вэ? Охин нь бэрнэ тийм ээ. Яаж яваа ингэж гайхаад харвал. Ямар байх вэ? За. Сара юу гэж хэлсэн бэ? Бушуулаарай. Гурван дээд зэргийн гурил аваад зуурч бин. Авраам хотондоо гүйн очиж нэгэн тарган сайн бяруу барьж авчираад зарцдаа өгсөнд зарц түүгээр нь хоол бэлтгэх гэж яаравчлаа. Тарган бяруу гаргасан байна уу? Эрэг утсан төлөг гаргасан байна уу? <laughs> Хаа очвол тийм үү? Эрэг үтсэн байна уу? Жоохон туранхайг нь гаргадаг айлч магадгүй байж магадгүй юм тийм ээ. Авраам яасан бол хамгийн тарганыг нь бэлдэж өгсөн байгаа эцэст. Гэхдээ үүний үр дүнд нь юу болсон юм бол? Авраам болон Сарад та нар өдийд юм л хожим нь хүүтэй болно. Ийм амлалтыг хэлж өгсөн биз дээ, тийм ээ. Үнэхээр Матай номын 10 дугаар бүлэг дээр гарч байгаа энэ яриа бодитоор түүний амьдралд биелсэн байгаа эцэст. Эзнийг хүлээн авсан тэр дүр төрх. Үүний дараа 19 дахь бүлэг дээр ч мөн Лотын яриа мөн гарч байгаа юм. Эхлэл 19-ийн 1 дээрээс харуулна. За, Эхлэл 19-ийн 1-ээс 2 дугаар эшлэлийг харуулна. 1-ээс 3 хүртэл хамтдаа уншъя да. Хоёр тэнгэр элч Содомд үдшээр иржээ. Лот Содомын гулдан хаалган дээр сууж байснаа тэднийг харж босон угтаад нүүрээрээ газарт доош мэхэв. Тэрээр харагтун эзэд минь зарцынхаа гэрээр орж хөлөө угааж хоноод маргааш өглөө эрт босож аян замдаа гарна уу гэсэнд үгүй бид гадаа талбайд хононо гэв. Тэгээд Лот тэндээс хүчлэн гуйсанд тэд Лотынд очиж гэрт нь оржээ. Лот тэдэнд хоол унд бэлтгэн эсгээгүй талга барьж өгсөнд тэд идэцгээв. Тийм ээ. Лотын энэ үйлс нь эцэстээ яасан бол Содом Гоморрогоос Лотыг аврах тэр түлхүүр нь болсон биз дээ. Библи маань энэ шинэ хуучин гэрээ бүхэлдээ юу юм бол ийм яриагаар дүүрэн байгаа. Израилийн ард түмэн Канаан нутгийг эзэлэхийн тулд 12 туршуулыг явуулдаг биз. Гэхдээ тэр дундаас яасан? Янхан эмэгтэй байсан Рахаб гэдэг эмэгтэйгийн яриа гардаг биз. Тэр яасан бол туршуулуудыг гэртээ нууж өгсөн баг. Түүний үр дүнд юу болсон бол? Тэр гэрт Рахабын гэрт аврал ирэн Рахаб болон түүний бүх гэр бүлийнхэн эзний нигүүлслийг авсан тийм үйл явдал Библид гарч байгаа биз. Ийм үйл явдлууд юу юм болоо? Библид олон гарч байгаа. Иаков номын 2 дугаар бүлэг дээрээс харуулна. 2-ын 25 дээр мөн үүний адилаар янхан эм Рахаб зарлага элч нарыг хүлээн авч тэднийг ондоо замаар явуулахдаа үйлсээрээ бас зөвтгөгдөөгүй гэж. Тийм ээ. Түүний тэр үйлс энэ сайн үйл нь яасан юм бол? Эцэст нь тэр олон хүмүүсийг гэр бүлийнхнийг аврах тэр агуу үйл явдлыг гүйцэлдүүлж өгсөн тийм том үйл явдал байсан байгаа биз дээ. Тийм ээ. За. Авралыг авсан хүмүүсийн хийх ёстой чухал зүйл нь юу юм бол? Бид бүхэн эш үзүүлэгчийн нэрээр эш үзүүлэгчийг хүлээн авах юм боловч эш үзүүлэгчийн шагналыг хүлээн авна. Зөвхт хүнийг зөвхт хүний нэрээр хүлээн авах юм боловч зөвхт хүний шагналыг хүлээн авна гэж хэлсэн байгаа. Үнэхээр тийм. Өчигдөр шөнө би бараг 2 гэж гэртээ оров. Гэвэрсээр байгаад тийм ээ. Ямар үг орох уу? Ямар үг орох уу? <laughs> Доор дуу гараад байсан. Нэг давхарт яваад очтлоо. Хэдэн залуучууд маань юм бэлдээ байж байсан. Юу бэлдсэн бол? Хэдэн төгрөг олох гээд 8 хийх гээд юм болов? <laughs> Өөрсдийн зардлаа гарган тэр хүнсийг бэлдэж байгаа зорилго нь юу юм бэ? Ахан дүүсээ түүгээр дайлах үсттэй. Мөн түүгээр дамжуулан намрын худалдаанд бид бүхэн зуны семинар, намрын семинар түүнд зориулан хоримтлал үүсгэж байгаа биз. Түүгээр дамжуулан олон хүмүүсийг эзэн рүү удирдахын тулд манай чуулган дотор энэ үйл ажиллагаа үнэхээр сайхан зүйл юм шиг байна тийм үү? Өнгөрсөн намрын семинараар ч гэсэндээ нэг дүүргээс таван хүн билүү хэдэн хүн билээ? Манай залуучууд тэр тийм үү? Олон хүмүүс сайн мэдээ тараахад тэр эд баялагийг эргэмээр хэрэгэлсэн баг. За. Авралыг авсан хүмүүс зөвхт хүнийг зөвхт хүний нэрээр хүлээн авах юм боловч зөвхт хүний шагналыг хүлээн авнаа. Үнэхээр тэгнэ үсттэй. Авралыг авсан хүмүүс яагаад бид бүхэн эргэн тойрондоо энэ сайн үйлийг тасралтгүй үйлдэх ёстой юм бол? Энэ нь Бурхны баярладаг зүйл бөгөөд гарцаагүй тэр шагнал нь эзнээс эргэн ирэх тийм зүйл ээ гэдгийг энэ Библи маань тасралтгүй хэлж өгч байгаа. Бусдад өгнө гэдэг нь авахаас өгөх нь илүү ерөөлтэй гэж хэлсэн биз. Шавийн нэрээр аяга хүйтэн шавийнхын хувьд уух. Хувьд уухай хүйтэн ус өгсөн хэн ч шагналаа эс алднаа. Хуучнаар нь байхгүй. Сольчихоор цээжээр уншихаар дандаа зөрчөөд байгаа юм. <laughs> За, үнэхээр юу юм бол оо? Бид бүхэн авахаасаа илүү өгөх нь ерөөлтэй гэсэн тэр үг шиг байна шүү дээ. Эргэн тойронд байгаа ахан дүүсдээ үнэхээр өгдөг тийм хүмүүс болохыг хүсэж байгаа. Эзэн биднээс тийм зүйлийг хүсэж байгаа. Энэ Сургаал төгс номын 30 дугаар бүлэг дээрээс харах юм бол ийм үг гарч байгаа юм. Сургаал төгс 30-ын 15 дээрээс харуул хануур хорох хойд өг өг гэдэг хоёр охин бий. Ханаж чаддаггүйг ч гурав дахь хангалттай гэж хэлдэггүй. Дөрөв дэх нь бас бий. Энэ хануур хорхой гэж мэднэ. Энэ хүний бие дээр наалдаад цусыг нь сорж амьдардаг нэг тийм хорхой, хар хорхой байдаг биз? Хануур хорхой гэдэг. Эмчилгээний цаяа хэрглэж явах шиг харагддаг, тийм ээ. Тэгээ энэ хануур хорхойнд юу гэнэ? Өг өг гэдэг хоёр охин бий. Тасралтгүй өг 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 өг. Библи маань харин юу гэж байгаа юм бол? Авахаасаа өгөх нь илүү ерөөлтэй. Энэ зүгээр яриа шүү за. Нэгэн хүн хүүхэдтэй болохыг тэгж хүсэнгээ залбирсан баг. Тэгээ хүсэн хүлээсэн тэр хүүхэд нь нэгэн өдөр төрсөн баг. Тэр өдрийн шөнө нэгэн өвгөн гарч ирээд, за чи надаас юу хүсэж байна? Энэ хүүхдийнхээ төлөө ямар хүсэлтэй байна? Энэ хүүхэддээ юу авмаар байна? Тэгж хэлсэн баг. Гэтэл хүүхдийн эх нь тэгж хэлсэн баг. Энэ хүүхэд маань хүн болгоноос хайрыг авдаг. Хүн болгоны хайрыг хүртсэн. Тийм хүүхэд болгож өгөөч гэж хэлсэн баг. За, гэтэл яасан бэ? Энэ хүү бага багаар томронгоо хүмүүсээс зөвхөн хайрыг л авдаг хүн болсон баг. Харин хүмүүсийг хайрлаж мэддэггүй хүн болсон баг. Өөрийгөө л хайрладаг, тийм үү? Оюун санааны хувьд балчир хүүхэд адил тийм хүүхэд болсон баг. Түүний дараа том болсныхан дараа нөгөө өвгөн чинь дахин гарч ирээд асуусан байна. Хүүхэд нь том болоод, за, том болсон хүүхэддээ сэтгэл чинь ханж байна уу? Үнэхээр хайрыг авдаг хүүхэд болсон биз гэж хэлсэн баг. Гэтэл ээж нь юу юм бол оо? Дахин хэлсэн байх нь хайрыг авдаг биш. Харин бусдад хайрыг өгдөг хүн болгож өгөөч. Тэгж хэлсэн. Мэдээж зохиосон яриа шүү за. Тийм өвгөн байхгүй шүү. <laughs> За, бид хүн авахаасаа илүү юм бол өгөх нь илүү ерөөлтэй гэдэг энэ үгийг үнэхээр амьдралдаа хэрэгжүүлэн тэгж амьдардаг тийм хүмүүс болоосой гэж хүсэж байна. Энэ Стивен Грелет гэдэг хүн Францын алдартай итгэгч тийм хүн байсан баг. Түүний хэлсэн үгүүдийн дотроос хамгийн алдартай үг нь ийм үг байдаг гэнэ. Би энэ ертөнцид ганцхан удаа амьдраад өнгөрөх болно. Тиймээс миний хийж чадах ямар ч сайн үйл вэ? Ямар ч сайн зүйлс вэ? Үүнийг хойшлуулалгүй яг одоо би хэрэгжүүлэх болно. Яагаад гэвэл энэ замаар, энэ амьдралаар би дахин амьдарч чадахгүй учраас ингэж хэлж байсан. Бодитоор тийм ээ. Бид хүн өнгөрсөн амьдралаа бодоод үзье. Юу санаанд үлддэг бол? Юу санаанд үлддэг бол? Миний хувьд аврагдсаны дараа ч, аврагдахын өмнө ч тэр миний зүрх сэтгэлд үлдсэн хүмүүс нь ямар хүмүүс бол оо бодоод үзэхлээр надад сайныг үйлдсэн тэр хүмүүс. Өлсөж явахад минь хоололсон найз. Семинар болгон дээр хуушурны яриа ярьдаг биз? <laughs> Хэзээ нэг өдөр сайн мэдээ тараана даа гэж бодож байгаа. Мөн авралыг авсны дараа ч тэр анхаарал тавин, тийм үү? Шөнө дөлөөрч болтугай хүрч ирэнгээ зөвлөгөө өгье гээд. Уулзаад хамтдаа нөхөрлөе гээд хоол авч өгөнгөө, тийм ээ. Миний сэтгэлийг жаахан ч гэсэн эргүүлэхийн тулд барьж зуурж өгч ирсэн тэр хүмүүс. Одоо ч тэр яадаг вэ? Сэтгэлээс гардаггүй байх. Үргэлж тэр хүмүүсийн талаарх талархал гэдэг зүйл яадаг юм бол энэ зүрх сэтгэлд маань байсаар байдаг. Үнэхээр тийм биз дээ. Харин эсрэгээрээ хэцүү байх үед минь тийм биз? Туслалгүй өнгөрсөн тийм хүн. Тийм хүн жоохон одоо ч гэсэн бас мартагддаггүй юм шиг байна. Аль аль нь мартагддаггүй юм шиг байна юм байгаа. Бид бүхэн хүмүүст ямар дүр төрхөөр дурсагдвал гоё бол. Тэр ах, тэр эгч маань үнэхээр гоё, үнэхээр сайн ах байсан, тийм ээ. Чадах чинээгээрээ надад тэгж тусалж байсан. Өлсөж байхад нь надад хоол авч өгсөн. Энэ олон өлсгөлэн оюутнууд байгаа шүү. Өнөөдөр сайн хоол авч өгөөрэй. Өлсгөлэн гэлээгээд уурлах бай. Энэ өнөөдөр хоол идвэл баярлалаа гэнэ. Хичээнгүйл идээрэй за. За, бид хүн боломжтой бол яах вэ? Бүхий л хүмүүст тэр сайныг үйлдэ гэсэн эзний тэр үг шиг юу юм бол оо. Үнэхээр хичээнгүйлэн эргэн тойрондоо сайныг үйлдэж тэгж амьдрахыг эзэн бид бүхнээс үнэхээр хүсэж байгаа гэж бодож байна. Энэ шинэ хуучин гэрээнд бүхэлдээ юу юм бол оо? Үүний талаар тасралтгүй дурсан хэлж байгаа биз? Хуучин гэрээн дээр ч тэр ганц хоёр үгийг олж харъя да. Дэд хууль номноос олж харъя. Дэд хууль 10 дугаар бүлэг. За. Дэд хууль 10-ын 18 18 19 дугаар эшлэлийг хамтдаа уншъя да. 18 19 дээр тэрээр өнчинд болон бэлэвсэн эмэгтэйд эрх олгож цагаач хүнд хоол хүнс хувцас хунар өгч түүнийг хайрладаг. Та нар Египт нутагт цагаач байсан. Тиймээс цагаач хүнийг хайрла. Бурхны тушаал байгаа тийм ээ. Бид бүхэн ч тэр яах вэ? Египт нутагт цагаач байсан гэсэн энэ үг шиг. Энэ ертөнцид гэмтэн нүгэлтнүүд байсан. Харин эзэн намайг хүлээн авсан учраас түүгээр дамжуулан бид бүхэн ч юу юм бол одоо? Эзний тэр нигүүлсэл дотор орж ирсэн тийм хүмүүс байх. Бидний эргэн тойронд одоо ч энэ эзнийг мэдэхгүй. Энэ нигүүлслийг мэдэхгүй амьдарч байгаа хичнээн олон хүмүүс байгаа л. Тэдэнд бид бүхэн үнэхээр энэ хайраараа үйлчлэх ёстой гэж бодож байна. Чуулган дотор харуулна. Олон хүн сайн мэдээ тараасан хүмүүс бий. Тийм гэр бүлүүд байдаг. Онцолог нь юу бол? Гоё ярьдаг, тийм ээ, царайлаг учраас тийм болон. Царайлаг гээ сайн мэдээ сайн тарааж чаддаг юм шиг. Би өөрийгөө харах нэ. <laughs> За. Энэ унтж байгаа хүмүүс байгаа учраас хэлсэн шүү. <laughs> За. Ямар хүмүүс ямар айл Бурхны өмнө тэр сайн мэдээ их тараадаг бол. Орон нутгийн чуулганд очивол нэ шүү дээ. Заримдаа пастор номлогч нь хэлдэг. Энэ гэр бүл үнэхээр манай чуулганы юу юм бол? Эрдэнэ шиг тийм гэр бүл байж. Яагаад вэ? Энэ гэр бүлээр дамжуулан аврагдсан олон ахан дүүсийн чуулган дотор байна. Яагаад юм бол? Тийм айлууд нь юу юм бол? Гэрээ сүм болгоцсон байдаг. Үргэлжид яах вэ? Гэртээ хоол унд хийн, олон хүмүүсийг урин тасралтгүй юм бол DVD семинар гэж ярьдаг тийм ээ. Ийм хүмүүс бий. Тийм учраас яах вэ? Энэ газар дээр ч олон үр жимсүүдийг тэр хүмүүст эзэн өгнө үсттэй. Энэ газар дээр ч өгөө зогсохгүй. Ирэх ертөнцид ч юу юм бол? Тэр хариуг нь эзэн гарцаагүй төлж өгнө. Хойш нэргүүлээ Дэд хууль номын 14 дугаар бүлэг дээр мөн энэ үг гарсан байгаа. 14-ийн 29 дугаар эшлэлийг уншъя да. Дэд хууль 14-ийн 29. Хотожсон суудаг та нар дунд хувь ч үгүй, өвч үгүй левичүүд мөн цагаач хүн өнчин бэлэвснийг ирүүлж хоол нь цатгавал эзэн бурхан чинь гарын бүх гарын чинь эзэн бурхан чинь гарын бүх үйлд чинь чамайг ерөөх болно. Өгөөд хоосорсон айлыг та бүхэн сонссон уу? Харсан уу? Хараагүй. Тийм айл байхгүй. Тиймээс Давид хаан хэлсэн биз. Би залуугаасаа хөгшөртлөө. Зөвт хүн өлсөж байхыг, үр хүүхэд нь талахгүй байхыг би үзээгүй юм аа. Тэгж хэлэнгээ 37-гийн 26 дээр тэр үргэлж элэгсэг агаад зээлүүлдэг. Үр удам нь ерөөлтэй. Тийм ээ. Үнэхээр яадаг вэ? Өгөөд хоосорсон хүн байдаггүй. Яагаад юм бол? Эзэн бурхан чинь гарын чинь бүх үйлд чамайг ерөөх бол. Үнэхээр тийм ээ. Хойш нэргүүлээд 15-ын 7-оос эхлээд харуулна. Бас ингэж хэлсэн байгаа. Дээд хууль 15-ын 7-оос. Хэрв эзэн бурхны чинь чамд өгч буй газар нутаг дээрх аль нэгэн хотод чиний ах дүүсийн дотор ядуу хүн байвал чи тэр ядуу ах дүүдээ хатуу сэтгэл бүү гарга. Түүнээс гараа бүү тат. Харин чи түүнд гараа сунгаж түүний гачигдаж буй аливаа хэрэгцээнд нь дуртаяа зээлүүл. Үл бодох бодол зүрхэндээ тээхээс болгоомжил. Өр авлага цуцлах 7 жил 7 дахь жил ойртлоо гээд ядуу ах дүүгээ муухай харж түүнд юу ч өгөхгүй байвал тэрээр эзэнд чиний эсрэг мэдүүлж тэр нь чамд нүгэл болно. Тиймээс 10-ыг нь хамтдаа уншъя та. Чи түүнд дуртаяа өгөх ёстой. Түүнд өгөхдөө харам зүрхтэй бүү бай. Тэгвэл эзэн бурхан чинь чиний бүх ажил бүтээл гарын чинь үйл бүхнийг ерөөх болно. Эзэн. Ерөөх болно гэж хэлсэн байгаа. Жинхэнээсээ тийм. Боломж нь байвал тийм үү? Мэдээж боломжгүй ижил тийм ээ. Банкнаас зээл аваад тэр утга биш шүү. Хэрэв чамд боломж нь байвал, хүч чадал чинь байвал яах вэ? Туслах ёстой нэгэнд нь тусал гэж хэлсэн биз дээ. Үнэхээр бид бүхэн бидний эргэн тойронд байгаа тэр олон хүмүүсийг яах юм бол? Эзний тэр зүрх сэтгэлээр хүлээн аван ингэж хайрлахыг эзэн хүсэж байгаа. Энэ төгсгөлийн үед бид бүхэнд хэрэгтэй хамгийн чухал зүйл нь юу юм бол? Бүх юмын төгсгөл ойрхон ирчээд. Тиймээс бодлоготой залбиралд эрүүл байх. Юуны өмнө бие биенээ хайрла. Учир нь хайр бол тоо томшгүй нүглийг халхалдаг юм аа. Яг ингээ 9 дугаар эшлэл дээр гомдол үгүйгээр нэг нэгэндээ бие биендээ зочломтгой бай гэж хэлсэн биз. Үнэхээр юу вэ? Энэ бид бүхэнд байх ёстой тийм Христэд итгэгч хүний агуутан мөн чанараа гэсэн үг баг. Авраам ч тэр. Лот ч тэр. Итгэлийн олон хүмүүс яасан. Эзнийг өөрсдөө ч мэдэлгүй хүлээн авсан байгаа биз дээ, тийм ээ? Гадныханд зочломтгой хандахаа бүү март. Учир нь зарим нь үүгээр тэнгэр элчүүдийг мэдэлгүй зочилсон юм аа. Авраам ч тэр, Лот ч тэр. Өөр ямар хүмүүсийг хэлж болох вэ? За тэгвэл харъя даа. Энэ Лук номын 10 дугаар бүлэг дээр гарч байгаа энэ үг нь зөвхөн сайныг үйлдэ, сайныг үйлдэ гэл хүндэл үйлдэх талаар хэлж байгаа тийм утга юм болов уу? Зөвхөн тэгж бодох юм бол яах вэ? Сүм нь сайн үйлсийн төлөөх аян зохион байгуулдаг тийм ээ? Юу нэ гэх юм уу? Юу гэдэг билээ? Улаан загалмай байна уу? <laughs> Тийм байгууллага шиг болж болно. Гэхдээ түүнээс илүү гүнзгий утга учир байгаа ах. Үүний хэлсэн тэр зорилго нь юу вэ? За Матай номын 10-ын 40-оос 42 дугаар эшлэлийн цөм үнийг авахгүй юу? Тиймээс зөвт хүнийг зөвт хүний нэрээр хүлээн авах юм бол зөвт хүний шагналыг хүлээн авна. Үнэнээр би та нарт хэлье. Энэ өчүүхэн хүмүүсийн нэгэнд шавийнхын хувьд уу хаях хүйтэн ус өгсөн хэн ч шагналаа эс алднаа. Эцэстээ юу юм бол? Эзэн авралыг авсан хүмүүсээр дамжуулан ажлаа хийдэг гэдгийг харуулж өгч байгаа. байх. Бурхан Библи гэдэг номыг 40 еврей 40 гаруй еврей хүмүүсээр бичүүлсэн биз? Бурхан хүнийг хэрэглэдэг байж байгаа. Тэр хүмүүсийг хэрэглэн Бурханы өмнө агуу хүмүүс болгон хэрэгэлсэн биз дээ. 12 элчийг чинь дуудангаа эзэн тэр олон ажлыг даатган тэр олон сайн үйлсэд тэдний хэрэгэлсэн зорилго нь юу юм бол? Эцэст нь тэднээр дамжуулан олон хүмүүсийг аварч энэ Бурханы авралын ажлыг хийх тэр ажилд юу юм бол? Тэдэнд оролцох боломжийг олгосон баг. Бид бүхэн ч тэр эргэн тойронд байгаа хүмүүст энэ сайн үйлсийг тасралтгүй үлдэж байгаа зорилго нь юу юм бол? Эцэст нь тэд бүхнийг эзний өмнө удирдан эзний тэр ариун тэр мөнхийн найранд урихын тулд биз дээ. Тийм ээ? Бидний эзэн төгс төгөлдөр эзэн. Бүхнийг ганцаараа хийж чадна. Гэвч юу юм бол? Авралыг авсан хүмүүсээр дамжуулан энэ ажлаа хийж байгаа зорилго нь юу юм бол? Хүч чадалгүйдээ, боломжгүйдээ юм болов уу? Үнэндээ үгүй. Эцэстээ юу вэ? Авралыг авсан хүмүүст тэр боломжийг олгохын тулд ямар боломж юм бол? Эзний өмнө зогсох тэр өдөр эзэнтэй хамт тэр нигүүлслийн хаан ширээнд залрах тэр нигүүлслийг өгөхийн тулд байж тээ. Эзэн одоо ч тэр юу юм бол? Бид бүхэнд тэр мөнхийн алдрыг өгөхийн тулд эзэн бидэнд ийнхүү хандж байгаа. Тийм ээ? Үүнийг харуулж өгч байгаа. Бид бүхэн ахан дүүсээ эргэн тойронд байгаа хүмүүст энэ сайныг үйлдэх үед шавийнхын хувьд аяг хүйтэн ус өгсөн шагналаа эс алдна гэдэг нь эцэстээ юу юм бол? Энэ эзний ажилд оролцсонгоо эзний тэр нигүүлслийг юу юм бол хуваалцах боломжийг эзэн бидэнд олгож байгаа тэр үйл явдал байх. Хуучин гэрээн дээр Давид хааны яриа олон удаа гарч байгаа биз. Давид хаанд тусалж байсан олон хүмүүс байсан. Давидтай хамт зүтгэсэн олон хүмүүс байсан. Дайнд бодитоор оролцож байсан цэрэг жанжид ч байсан биз. Давидын төлөө амиа зориулахад ч бэлэн тийм цэрэг жанжид байсан. 2 дугаар Самуэль 2 дугаар Самуэль ном дээр мөн хаа сайгүй Библид гарч байгаа биз. 1 дугаар Самуэль, 2 дугаар Самуэль дээр. Гэхдээ зөвхөн дайнд оролцсон хүмүүсийн шагналыг авсан болов уу? Үгүй. Түүний ард тусалж байсан тэр хүмүүс ч яасан юм бол? Адилхан тэр шагналыг авсан байж. Давидын тэр суу алдарт нь хамтдаа оролцсон гэсэн утга биз. Хуучин гэрээний 1 дугаар Самуэль номноос олж харъя да. Хуучин гэрээ 1 дугаар Самуэль. За 30 дугаар бүлгийг харъя. За 1 дугаар Самуэль 30-ийн. 1-р Самуэль 30. За, 29 эхлээд харуулна. Ингээд Давид бүх нөхрийг олзолж явлаа. Эдгээрийг тэд сүргийнхээ эхэнд тууж энэ Давидын олз гэж өгүүлэлдэв. За, энэ зөвхөн Давидын олз юм болов? 21-ээс эхлээд харуулна. Давидыг дагаж чадахгүй болтлоо туйлдаад Бесор горихны дэргэд үлдсэн 200 хүн дээр эргэн хүрч ирэхэд тэд Давидыг болон түүний хүмүүсийг угтахаар гарч ирэв. Давид тэдгээр хүмүүст ойртон очиж тэдэнтэй мэндчилэв. Тэр үед Давидтай хамт явсан хүмүүсийн дотроос атгах санаатай үл өдөх хүмүүс ам ам амандаа тэд бидэнтэй хамт яваагүй учир зөвхөн өөрсдийнхөө эхнэр хүүхдийг л авч яваг. Бид эргүүлж авсан олзноосоо тэдэнтэй хуваалцахгүй гэж хэлжээ. За, ийм хүмүүс ч байсан биз? Харин 23-аас 25 дугаар эшлэл хүртэл хамтдаа уншъя да. Тэгэхэд Давид ах дүү нар минь эзний өгсөн юмсыг ингэж болохгүй. Тэрээр биднийг хамгаалж бидний эсрэг ирсэн дээрэмчдийн бүлгийг гарт минь тушаасан шүү дээ. Ийм хэргийн тухайд та нарын хэлэхийг хэн сонсох вэ? Тулалдаанд явсан хүмүүсийн хувь нь ачаа барааны дэргэд байсан хүмүүсийн хувьтай адилхан. Тэд адилхан хуваах ёстой гэж хэлэв. Тэр өдрөөс хойш Давид үүнийг Израильчуудад зарлиг тогтоол ба шийдвэр болгосон нь эдүгээ хүртэл мөрдөгдөж иржээ. Үүнийг эзэн яагаад бичиж үлдээсэн юм бол? Яагаад? Эш үзүүлэгчийн нэрээр хүлээн авсан эш үзүүлэгчийн шагналыг хүлээн авах болно. Яг адилхан гэсэн утга байгаа биз? Энэ хүмүүстээ залхуудаа зугтаад явсан туслаагүй хүмүүс юм болов? 21 дээр гарч байгаа биз дээ. Давидыг дагаж чадахгүй болтлоо туйлдаад Бесор горхины дэргэд үлдсэн 200 хүн гэж хэлсэн байгаа биз? Тэднийг ч яасан бол Давид санаагүй санс. Яг адилхан гэж хэлээд яасан юм бол? Үүнээс хойш бүр зарлиг болгон үлдээсэн гэж хэлсэн байгаа эцэст. Үүнтэй адилхан бидний эзэн ч тэр юу юм бол? Энэ эзний ажилд оролцож байгаа тэр хүмүүсийг бүгдийг нь санаж байгаа. Тэр бүх үйлсийг нь санах болно. Яг адилхан шагналыг өгөх болно гэдэг утгыг хэлж байгаа юм. Тиймээс Элч Паул Ром номын 16 дугаар бүлгийг уншаад үзээрэй. Юуны талаар гарч байна? Тасралтгүй түүнтэй хамт энэ сайн мэдээний төлөө зүтгэж байсан тэр хүмүүсийн талаарх нэрсийг нэг нэгэнгүй бичиж үлдээсэн байгаа. Онцгойлон ихэд хичээсэн, ихэд хичээж зүтгэсэн Мария. Мария яасан юм бол? Бусад хүмүүсээс бүр илүү хичээж зүтгэсэн баг. Түүнийг нь Паул яасан бол? Санан Библид бичиж үлдээсэн байгаа. Ганцхан Паул санасан болов. Эзэн түүнийг санангаа нэг нэгэнгүй яасан юм бол? Тэдний нэрсийг нь Библид бичиж үлдээсэн байгаа юм. Хуучин гэрээн дээр ганцхан Давидээр зогсохгүй. Ахабын үед ч тэр тийм биз? Израилийн иш үзүүлэгчнийг агууд нуунгаа хоололж байсан хүмүүсийн талаар яриа гарч байгаа. Энэ олон түүхүүдийг бидэнд бичиж үлдээсэн тэр зорилго нь юу юм бол? Эцэст нь энэ бүхний цаана бидэнд өгөх энэ мөнхийн шагнал бидэнтэй хамтдаа бидэнд мөн өгөгдөх болно гэдгийг тасралтгүй харуулж өгч байгаа тийм агуулга гэж бодож байна юм биз? Элч Паулыг тэр сайн мэдээ тараах үед түүнтэй хамтдаа оролцож байсан хүмүүс байж байгаа. За, Библиэс ганц хоёр ишлэлийг олж харъя. Филиппой ном дээрээс харуулна. Тийм яриа олон гарч байгаа байхгүй юу? За, шинэ гэрээний Филиппой номыг харъя да. Филипп номын 2-ын 20-оос эхлээд 20-оос 22 дээр ийм үг гарч байгаа биз? 2-ын 20-оос 22 дээр. Та нарын төлөө үнэхээр санаа тавих адилхан санаатай хүн түүнээс өөр хэн ч надад алга. Тэд бүгд Христ Есүсийнх бус харин өөрсдийн ашиг сонирхлыг эрдэг. Харин хүү эцэгтээ үйлчилдэг шиг Тимот надтай хамт сайн мэдээнд үйлчлэн өөрийгөө нотолсныг та нар мэднэ. Энэ Тимотийн талаарх талархлыг энэ дээр бичиж үлдээсэн байгаа. Ганцхан Тимотийн байсан юм болов? Филиппой номын 4-р бүлэг дээр мөн хойш нар бол Филиппой 4-ийн 2 дээрээс харуулна. Эзэн дотор санаа нэгтэй байгаарай гэж би Еводыг ятгая. Мөн Сунтухыг ятгая. Тийм ээ, үнэнч нөхөр минь чамаас ч гуйя. Сайн мэдээний төлөө надтай болон Клем бусад хамтран зүтгэгчдийн хамт тэмцсэн тэдгээр эмэгтэйчүүдэд туслаарай. Тэдний нэрс амийн номд бий гэж хэлсэн байгаа юм. Үнэхээр энэ сайн мэдээний төлөө хамтдаа энэ сайн үсээр бялхам байж тэр Паулд тусалж байсан олон хүмүүс байсан байж. Тимоти тэр яасан бол энэ Паул Тимотиг хэлэхдээ миний, тийм ээ, сайн мэдээний дотор миний төрсөн миний хүү гэж хүртэл нэрлэсэн байгаа юм тийм ээ. Хоёрдугаар Тимот номын 1-р бүлэг дээрээс харуулна. 1-15-аас эхлээд харуулна. Ази дахь бүх хүн надаас нүрээ буруутсныг чи мэднэ. Тэдний дунд Пугел, Хермоген нар буй. Нүрээ буруутсан хүмүүсийн талаарх яриа Библид гарсан байгаа. Тэг ингээ 3 16 16 дээрээс харуулна. Онисиферийн гэрт эзэн өршөөлөө соёрхох болтугай. Яагаад гэвэл тэр олон удаа намайг сэргээсэн бөгөөд гинжнээс минь ичээгүй. Тэрээр Ромд байхдаа намайг хичээнгүлэн хайж олсон юм аа. Ийм хүмүүс ч Паулын дэргэд байсан байх. Паулын ажилд тусалж байгаа тэр ажил нь юу юм бол? Зөвхөн Паулд тусалсан хэрэг юм болов уу? Үгүй. Паулын тарааж байгаа тэр сайн мэдээ. Паулын тарааж байгаа энэ эзний сайн мэдээ. Энэ ажилд хамтдаа оролцож байгаа тийм үйл явдал байгаа эцэст. Тийм ч учраас яг уу. Эзэн бид бүхнийг эргэн тойрондоо сайныг үйлдэв. Энэ эзний ажлыг хийж байгаа хүмүүстэй хамтран зүтгээд энэ бүхнийг хий гэж байгаа нь юу юм бол? Эцэстээ энэ 2 дугаар Тимотийн 2-ын 10 дээр гарч байгаачлан иймээс Христ Есүс доторх авралыг мөнх алдрын хамт авах сонгогдсон хүмүүсийн төлөө би бүгдийг тэвчинэ гэж хэлсэн байгаа юм. Эцэстээ шавийн нэрээр аяга хүйтэн ус өгсөн ч шагналаа ис алдна гэсэн тэр үг шиг юу юм бол? Эзэн бид бүхнийг тийм биз? Эзний төлөө энэ сайн мэдээний төлөө хичээнгүлэн ажиллах үед эцэст нь авралыг мөнх алдрын хамт авах. Юу гэнэ? Аврал болон энэ мөнх алдрыг бидэнд өгөхийн тулд юу юм бол оо? Үүнээс тэр нигүүлслийг хуваалцах, тэр шагналыг авах боломжийг биш үү? Эзэн бид бүхэнд өгөхийн тулд юу юм бол? Үүнийг үйлдэ гэж хэлж байгаа. Энэ нь зүгээр нэг тийм биз? Нэг хүнийг хооллоод сайн үйлс хийхийн хэмжээний тийм зүйл биш байгаа юм. Сайн бодоод үзээрэй. Одоо ч тэр би үргэлж талархдаг хүн би. Сайн мэдээ тараасан. Сайн мэдээ тараасны дараа намайг анхааран надад анхаарал тавьж тасралтгүй сургаал үг хэлж өгөнгөө тас зуурж байсан хүмүүс. Тэр байгаагүй бол яах вэ? Би аврагдах байсан болов? Аврагдаад итгэлээ сахиж чадах байсан болов? Энэ ажлыг хийгээ зогсож явах байсан болов? Үгүй ээ. Олон жилийн өмнө оюутны семинар илүү болж исэн юм шиг. Нэг охин ирсэн. Семинарт ирэхгүй. Гэр хол учраас биш үү? Автобусаар явахаар унаа байхгүй аймаар оройтож таард юм. Тэр үед нэг карма авахд очиж 20 мянган төгрөг байсан. Өөр мөнгө байхгүй байсан өөс бүгдийг нь авч таксигаар яваад ирээр. Тэгээд яасан юм бол тасралтгүй үгийг сонсоод аврагдсан энэ ирсэн байна уу үгүй байна. Гаргасан нь 20 мянган төгрөг боловч юу юм бол? Тэр 20 мянган төгрөг нь яг нэг хүнийг ч аварч болно биз? Би аварсан гэсэн үг шүү, тийм ээ. Тэр жижиг зүйл нь юу юм бол? Бүр илүү том зүйлсийг чи бидэнд өгөх болно гэдгийг харуулж өгч байгаа биз. Тиймээс харъя та. Матай номын 10 дугаар бүлэг дээр гарч байгаа энэ яриа. Эзнийг хүлээн авч аврагдаад авралыг авсны дараа иш үзүүлэгчдийн нэрээр хүлээн авч иш үзүүлэгчийн ажилд оролцож байгааг харуулж өгч байгаа юм. Зөвхт хүний нэрээр зөвхт хүнийг хүлээн авах юм боловч зөвхт хүний шагналыг хүлээн авна гэсэн энэ үгтэй адилхан юу юм бол? Авралыг авсан хүмүүс энэ ажилд оролцох үед яах вэ? Тэр зөвхт хүний ажилд оролцож байгаа хэрэг бөгөөд иш үзүүлэгчдийн ажилд оролцож байгаа бөгөөд эцэст нь юу вэ? Эзний ажилд оролцож байгаа тэр үйл явдлыг бидэнд харуулж өгч байгаа тийм зүйл байх. Тиймээс эзэн юу юм бол тэр шагналыг нь нэгийг нь ч мартахгүй гэж хэлсэн байгаа юм тийм ээ. Шавийн нэрээр аяга хүйтэн ус өгсөн ч шагналаа ис алдна. Өнөөдөр хүйтэн биш бүр бүлээн ус байсан. Өвөл учраас тийм ах тийм ээ. Тэр шиг юу вэ? Усыг нь уугаа зогсохгүй, аваа зогсохгүй уувал бүр илүү шагнал болох л. Энэ хэмжээгээр бидний эзэн байж тээ. Хүний хийсэн гэм нүглийг нь ч нэг нэгэнгүй хэмжээ зогсохгүй. Бидний үйлдсэн тэр бүхий сайн үйлсийг юу юм бол нэг нэгэнгүүгээр эзэн тооцоолдог нэгэн гэдгийг чи бид бүхэнд эзэн тодорхой харуулж өгч байгаа. Бэлэвсэн эмэгтэйн тэр хоёр зэс зоосыг эзэн тоолсон биз. Эзний төлөө, энэ сайн мэдээний төлөө урсгасан тэр нулимсыг. Нулимсыг минь эзэн та тулмандаа аваач гэж хэлсэн биз Давид хаан. Энэ сайн мэдээний төлөө бидний унагасан тэр нулимс бүрийг биш дээ эзэн бүгдийг тоолсон байж. Тийм учраас девоожинд очивол яах вэ? Тэр тэдний нүднээс нулимс бүрийг нь арчиж өгнө. Эзэн бүгдийг нь санан бүгдийг нь хариулж өгөх болно гэдгийг үгээр дамжуулан эзэн бид бүхэнд харуулж өгч байгаа. Бид бүхэн боломжтой бол яах вэ? Бүх хүнд тийм биз? Онцгойлон эргэн тойрондоо байгаа аврагдаагүй тэр олон хүмүүст яах ёстой юм бол? Эзний нигүүлслийг энэ сайн мэдээг тараахын тулд хичээнгүлэн амьдрахыг эзэн бид бүхнээс хүсэж байгаа. Тиймээс хайртууд минь та нарын нүрийнх хөдөлмөр эзэн дотор хоосон зүйл биш гэдгийг санаж эзний үйл эрхт үргэлж тууштай байж эзний үйл эргээр үргэлж бялхаж бай. Чуулган үнэхээр байнгын ажил төрөлтөө бучигнаад байж байгаа нь юу юм бол? Нэг талаасаа ядаргаатай юм шиг бодогдох үе нэ нү. Яагаад вэ? Бид махбод байгаа учраас. Тэгэхдээ эргээд харвал яах вэ? Тэр дотроос хэн нэгэн нь босгон байгуулагдаж, хэн нэгэн нь нигүүлслийг мэдэрч, хэн нэгэн нь гэм нүглээс холдонгоо ийнхүү явж байгаа тийм дүр төрхөө гэж бодож байна. Тийм биш гэж юу? Авралыг авсан ахан дүүс. Нөхөрлөлөөсөө үгнээсээ хол байгаа ахан дүүсээ ч бид бүхэн эргэн тойрж байгаа нь юу юм бол оо? Энэ ажилтай адилхан байгаа юм тийм биз? Энэ сайн мэдээний төлөө хичээнгүлэн ажиллаж байсан олон хүмүүс байсан биз? Лук номын 8 дугаар бүлэг дээрээс харвал яах вэ? Есүсийн үед ч тэр Есүстэй хамт 12 элч нарыг дагаж явах үед өөрсдийн эд хөрөнгөөр үйлчлэн тусалж байсан тийм олон хүмүүс байсан байж. Тэр хүмүүс тэр юу юм бол? Эзний ажилд тэр үйлсээр оролцож байгаа хэрэг биз? Элч Паулыг сайн мэдээ тараах байх үед ч энэ ажилд нь оролцож байсан хичээнгүлэн эд баялгаар оролцож байсан тийм хүмүүс байсан. Филиппой номын 4-р бүлэг дээрээс харвал ингэж хэлсэн биз? Намайг хүчирхийлэгч түүгээр би бүгдийг хийж чадна. Гэсэн ч та нар зовлонгоос минь хуваалцахдаа сайн байсан. Сайн мэдээг дэлгэрүүлэхийнхэн үед намайг Македоноос явсны дараа авах өгөхийн хэрэгт та нараас өөр нэг ч чуулган оролцоогүй. Филиппойчууд та нар өөрсдөө бас мэдэж байгаа. Тесалоникч хүртэл та нар нэгээс илүү надад хэрэгтэй юмыг маань илгээсэн юм аа. Тэгж хэлэнгээ 17 дээр ингэж хэлсэн байгаа. Би бэлгийг нь ирж байгаа юм биш ээ. Харин та нарын үнэлгээнд нэмэгдэж буй үр ашигыг эрж байна гэсэн байгаа. Та нараас би мөнгө нэхээд байгаа юм биш ээ. Үүгээр дамжуулан та нарын үнэлгээнд ингэсэн та нарын үнэлгээнд нэмэгдэж буй үр ашигыг эрж байна. Эцэст нь юу юм бол? Энэ Филиппой чуулганы ахан дүүс Паулын ажилд энэ сайн мэдээний ажилд хичээнгүлэн тусалснараа юу юм бол? Эзний өмнө бүр илүү үнэ цэнтэй тэр амьдралаар амьдрах болсон гэдэг тэр үйл явдлыг үнэндээ харуулж өгч байгаа тийм үйл явдал байна. Сайн мэдээний өргөлийн сан гэж манай чуулганд бий биз? Түүнийг хичээнгүлэн өргөж байгаа олон ахан дүүс бий. Манай Улаанбаатар төв чуулганыг харах нэ. Өнгөрсөн сарын тэр санхүүгийн тайллыг харах нэ. Хэдэн хүн байлаа? Үйлчлэлийн багийн нөхөрлөл дээрээс нэг 50 орчим хүн байсан уу? Их багыг нь ирж байгаа юм биш та. Монголын сайн мэдээний өргөл гэдэг өргөл бий. Түүнийг юунд зориулдаг бол? Нэг нөгөө миний хувьд орон нутгийн чуулгануудаар семинараар болон ажлаар олон удаа очдог. Очих болгонд энэ дотор бачимдаад ирэх үе их үе. Яагаад вэ? Дэндүү ядуу цөдүү байгаа. Нэг гэр бүл биз. Нэг чуулган биз дээ. Семинар хийж байх үед тийм үү? Техник ч байхгүй. Дуу нь гарахгүй байгаа учраас яг мөлхөж ирэнгээ спикер янзалж гарч байгаа тийм хүн ч байдаг. Гэтэл бид бүхэн ямар их эдэлж амьдарч байгаа вэ? Эргэн тойрны ардаа 4 5 6 камер хичнээн ч дэлгэц байгаа юм. Дэлгэц нь ямар ч том юм. За. Гэтэл манай орон нутгийн чуулганууд тэнд байгаа итгэгч нар ядуу. Амьдрал нь хэцүү. Тэдний итгэл нь босгон байгуулагдаж эзэн дотор үнэхээр тэр нигүүлслийг ав. Гагцхүү эхлээд түүний хаанчлал түүний зөвт байдлыг хайх. Тэгвэл энэ бүхнийг нэмж өгнө гэсэн тэр эзний амлалтанд итгэн үнэхээр дүүрэн бялхан болох тийм итгэлээр амьдрах тэр өдрийг хүртэл яах вэ? Бид бүхэн тэдэнд туслах ёстой биз дээ. Үнэхээр нэг гэр бүл юм бол. Бурхны нэг чуулган юм бол. Тийм ээ?. Номлогч нарын цугларалт болох үед нүүрс үнэртүүлээд орж ирдэг олон номлогч нар. Яагаад вэ? Халалдаг учраас. Төвийн дулаан татмаар. Тэдэн сая мөнгө байхгүй. Хэзээ болох бол пастор боломжтой болов. Холбоонд мөнгө байгаа болов. Пастор, энийг яах вэ? Хаяа боддог. Мөнгө олохоор ямар арга вэ? 8 хийх үү? <laughs> Мэдээж бид бүхний золиослоор бурхны ажил явагддаг үстэй, тийм биз? Энэ Монголын сайн мэдээний өргөлийн санд биш те. Сайн мэдээний сангийн өргөл, тийм биз? Өргөлийн сан биш, өргөлийн сан. <laughs> За юутай аль нь ч билээ. <laughs> Манай ахан дүүс бүр илүү олноороо оролцоосой гэж хүсэж байна. Сардаа ганц удаа, тийм үү? Мянган төгрөг байсан ч хамаагүй. Манай чуулганы сургуулийн хүүхдүүд оролцоод үзээрэй. Бид бүхний хуримтлуулсан тэр мөнгө одоо ч тэр юм бол орон нутагт байгаа тэр чуулгануудын дулааны байна уу, засвар байна уу, тэр бүх зүйлд бүгдээрээ тус олон, тийм ээ, түүгээр дамжуулан олон хүмүүс аврагдан юм болоо. Эзний нигүүлслийг ухаарад амьдарч байгаа. Тийм ээ. Үнэхээр олон хүмүүс оролцоосой гэж бодож байна. Эзэн бидний тэр сайн үйлс юу юм болоо? Бүгдийг нь санаж байгаа эзэн. Ахан дүүсээ эргэн тойрох. Энэ ямар том үйл явдал юм бол. Энэ хойш нэр бүлээр 1 дугаар Тесалоник 5 дугаар бүлгийг харъя та. 5-ын 14 дээрээс харуулна. За 5-ын 14 дээр ийм гарч байгаа. Хамтдаа уншъя. 1 дугаар Тесалоник 5-ын 14 1347 дугаар хуудас. Хамтдаа уншъя. Ах дүү нараа, зүгээр суугчдад зааварлаж, хулчгаруудыг зоригжуулж, доройд нь тусалж, бүгдэд тэвчээртэй хандахыг та нараас гуйж байна. Ахан дүүсээ тас зууран барьж өгөн тэднийг босгон байгуулах нь юу юм бол? Тэр эзний ажилд оролцож байгаа хэрэг байгаа эцтэй, тийм ээ? Нэг хүнийг босгон байгуулвал, нэг хүн итгэлээрээ бат зогсвол яах вэ? Түүгээр дамжуулан бурхан хичнээн олон ажлыг хийх бол. Тэгнэ биз? Үнэхээр тийм баг. Одоо ч тэр бидний эргэн тойронд энэ тусламжийг хүлээж байгаа олон сүнснүүд байгаа гэдгийг санан бид хүн үнэхээр хичээнгүйлэн яах ёстой юм бол энэ хүмүүсийг хүлээж авахыг хүсэж байгаа. За би зөвхөн өөрсдөө бие биендээ сайн байгаад зогсохгүй. Бидний эргэн тойронд байгаа олон аврагдаагүй хүмүүс байгаа үстэй. Тэдэнд одоо яах ёстой юм бол бид бүхэн энэ нигүүлслийн гараа, энэ тусламжийн гараа сунгахыг хүсэж байгаа. Элч Паул ч тэр энэ сайн мэдээг тараангаа яаж амьдарсан бол? Библийн энэ Үйлс ном дээрээс харах юм бол Паулын сайн мэдээ тарааж байгаа дүр төрх гарч байгаа. Үйлс номын 28 дугаар бүлэг хамгийн сүүлийн бүлэг үз. Хамгийн сүүлийн бүлгийн сүүлийн ишлэлийг хамтдаа уншъя да. Үйлс 28-ийн 30-аас 31 дугаар ишлэл. 30-аас 31 хамтдаа уншъя. Ийнхүү Паул өөрийн хөлсөлсөн байранд бүтэн 2 жил амьдарч өөр дээр нь ирсэн бүгдийг хүлээн авч эл шулуун ямар ч саадгүйгээр Бурхны хаанчлалыг тунхаглан эзэн Есүс Христийн тухай сургаж байлаа. Өөр дээр нь ирсэн бүгдийг хүлээн авч гэсэн байгаа юм. Доголон сохор өвчтөй байна уу? Үгийг ухаарах тийм зүрх сэтгэлтэй бүх хүнийг бид бүхэн яах ёстой бол хүлээн аван энэ сайн мэдээг тараах ёстой. Тийм биз? Удахгүй 11 дугаар сарын 10-наас эхлэн Улаанбаатар төв чуулганы сүүлчийн Библийн нэгдсэн семинар бол сайн мэдээ тарааж байгаа биз? Энэ үйлс ном нь одоо ч дуусаагүй биз дээ. Бид нар одоо ч энэ үйлсийг үргэлжлүүлж байгаа хүмүүс байх. Бэлэг өгөх хүнд тийм биз? Хүн болгон найз гэж хэлсэн биз? Монголд ч тийм зүйр үг байдаг биз дээ. Зам сайтай айлд хүн болгон цугладаг. Замаг сайтай усанд загас болгон цугладаг. Үнэхээр тийм баг. Бид нар ирж байгаа тэр олон хүмүүсийг эцэст нь бид бүхэн энэ сайн мэдээ рүү удирдахгүй бол тэдний төлөө тийм биз? Бид бүхэн тэр сайныг үйлдэхгүй бол болохгүй гэсэн үг байна. Бяцхан хурганы бэлдсэн тэр найрын ширээнд бид бүхэн урих ёстой хүмүүс биз? Би зөвхөн бие биендээ сайныг үйлдээд дуусгах биш. Бидний эргэн тойронд байгаа олон хүмүүс ч юу юм болоо. Энэ сайныг үйлдэн эзэн Есүс Христ рүү удирдан авчрахыг эзэн хүсэж байгаа. Бид тэднийг хүлээн авах үед тэд эзнийг хүлээн авч чадах бол. Эзнийг тэд хүлээн авахгүй бол юу болох вэ? Энэ ертөнцийн төгсгөл болох үед яах вэ? Тэд бүгдээрээ өөр нэгнийг хүлээн авах. Тэр нь юм бол энэ ертөнцийг мэхлэгч гэж хэлсэн. Дуулгаваргүй овгүүдийн дотор ажиллагч сүнс гэж хэлсэн. Түүнийг хүлээн авах болно. Тэр төгсгөл нь ямар аимшигтай байх вэ? Иохан номын 5 дугаар бүлгийг харъя. Иохан 5. Иохан 5-ын 5-ын 43 дугаар эшлэл. Хамтдаа уншъя. Иохан 5-ын 43. Би эцгийнхээ нэрээр ирсэн юм. Гэтэл та нар намайг хүлээж авдаггүй. Хэрэв өөр нэгэн өөрийнхөө нэрээр ирвэл та нар түүнийг хүлээн авна. Есүс Христийг хүлээж аваагүй эцсээ хүртэл эсэргүүцсэн хүмүүсийн хүлээн авах нэг нь юу юм бол? Өөр нэгэн түүнийг антихрист, Христийг эсэргүүцэгч, энэ ертөнцийг мэхлэгч нэгэн гэж хэлсэн биз дээ. Тэдний хүлээж байгаа зүйл нь өөр нэгэн байна. Тиймээс бид бүхэн яах ёстой юм бол? Бидэнд хүч чадал нь байвал, боломж нь байвал яах вэ? Эргэн тойрондоо сайныг үйлдээд түүгээр дамжуулан олон хүмүүсийг эзэн рүү удирдан тэгж амьдраасай гэж хүсэж байна. Тийм ээ? Эцэст нь бид бүхний энэ сайныг үйлдсэн тэр бүхий л хүмүүс яах юм бол? Мөнхийн улсад очих үед байж тээ. Бид бүхнийг хүлээн авна гэж хэлсэн. Лук 16 дугаар бүлэг. Лук 16-гийн Лук 16-гийн 9 дугаар эшлэл. Лук 16-гийн 9 хамтдаа уншъя. Би та нарт хэлье. Шударга бусын эд баялгаар өөрсдөдөө анд нөхөдтэй бол. Ингэснээр эд хөрөнгө чинь үгүй ирэх цагт тэдгээр нь та нарыг мөнх нутагт хүлээн авах юм аа. Бид бүхний сайн мэдээг тараасан тэр бүхий л хүмүүс бидний шударга бусын эд баялгаараа өөрсдөө анд нөхөдтэй болоо гэж хэлсэн байгаа юм. Энэ юу хэлж байгаа юм бол? Энэ сайн мэдээний төлөө Бурханы бидэнд өгсөн эд баялаг байна уу? Энэ бүхнийг тэдний төлөө зориулаа гэсэн баг. Талхаа усны мандал дээр хай. Тэгвэл олон хоногийн дараа та нар хурааж авах болно. Үнэхээр тэгнэ. Тэгээд эцэст нь яах вэ? Та нарыг мөнх нутагт хүлээн авах юм аа. Бидний сайн мэдээ тараасан тэр бүхий л хүмүүс нь юу юм бол? Мөнхийн улсад бид нарыг очих тэр өдөр бид бүхнийг гэсэндээ хүлээж авна гэж хэлсэн байгаа юм. Диваажинд очих үед яах вэ? Бид бүхэн бие биенийгээ мэднэ гэж хэлсэн биз? Тэр үед яах вэ? Энэ ах тэр эгч надад тэр өдөр сайн мэдээ тараагаад тэгж хэлсэн учраас яах вэ? Энэ ахын ачаар, энэ эгчийн ачаар би өнөөдөр энд байна. Мөнхийн мөнхөд түүнийг ярингаа талархах бол яагаад вэ? Дивааж нь мөнхийн баяр хөөрөөр дүүрэн тийм ертөнц учраас түүний төлөө бид бүхэн энэ бүх ажлыг үйлдэж байгаа гэдгийг мартаж болохгүй байна. За, тиймээс энэ Матай номын 10 дугаар бүлэг нь тиймээс энэ бүх үйл явдлуудыг бидэнд хэлж өгч байгаа учраас өнөөдөр хамтдаа авралыг авсан хүнд эзэн гарцаагүй шагналыг ч гэсэндээ гарцаагүй өгнө гэж хэлсэн байгаа. Энэ зүгээр нэг сайн үйлсийн талаарх яриа биш. Эзний ажилд оролцож байгаа хэрэг баг. Үүгээр дамжуулан авралыг авсан хүмүүс босгон байгуулагдаж, түүгээр дамжуулан олон хүмүүс эзэн рүү ирээд эцэст нь тэр бүхий л хүмүүс нь эзний өмнө очих үед бид бүхнийг ч хүлээн авах болно гэдгийг энэ өчүүхэн хүмүүсийн нэгэнд нь энэ үгийг санаасай гэж бодож байна. Эргэн тойронд байгаа хүмүүстээ үнэхээр ертөнцийн гэрэл болон давс болсон тийм амьдралаараа амьдардаг Улаанбаатар төв чуулган Монгол чуулган болоосой гэж хүсэж байна. Онцгойлон өдөр намрын худалдаатай учраас бие биенийгээ дайсан тийм сайхан баяр хөөртэй өдөр болоосой гэж хүсэж байна. Өнөөдөр мөн дуусаад нийтийн нөхөрлөлтөй байгаа учраас ахан дүүс маань хоол идчихэд яваад өглөгөө. Нийтийн нөхөрлөлдөө заавал бүгдээрээ оролцоорой за. Эзний өдөр гэдэг нь эзэнд зориулдаг өдөр байх нь. Бидний эзэн Есүс Христ загалмай дээр цовдлогдон үхэхэд 3 дахь хоногдоо буюу эзний өдрийн өглөө энэ өдрийн өглөө тэрээр дахин амилсан биз дээ. Тэр цагаас эхлэн ахан дүүсийн эзний өдөр нь ямар чухал вэ гэдгийг мэдэн яасан юм бол эзний өдрийг бүхэлд нь эзэнд зориулангаа тэгж амьдарч байсан баг. Тийм учраас энэ итгэлээр өсдөг хүмүүс нь ямар хүмүүс итгэлээр өсөө мундаг амьдардаг юм бол оо? Эзний өдөр үгээ сонсоо зогсохгүй. Нөхөрлөлд оролцоод эзний энэ ажилд олон талаар оролцож байгаа хүмүүс. Барилгын ажил байна уу, үйлчлэл байна уу? Энэ бүх зүйлсүүд нь юу юм бол? Эцэстээ энэ эзний ажилд оролцож байгаа хэрэг биз? Тэр оролцож байгаа хүмүүс нь юу юм бол оо? Тэр хэмжээгээрээ эзний нигүүлслийг бүр илүү хүлээн авдаг байх. Тэр хэмжээгээрээ эзэн дотор итгэлээрээ ч илүү өсдөг тийм хүмүүс болдог байх. Тиймээс зүгээр үзэгч, сонсогч тийм хүмүүс биш та. Бодитоор эзний өдөр эхнээс нь дуустал яах вэ? Оролцоод нөхөрлөлдөө оролцоод үгээ сонсоод тийм биз? Ахан дүүстэйгээ нөхөрлөөд дуусгаад цэвэрлэгээнд хүртэл оролцоод тэгээд явбал яах вэ? Тэр хэмжээгээр итгэлээрээ өсөн хүчтэй амьдарч чадна гэж бодож байна. За хамтдаа залбираад дуусгая. Хайрын бурхан аав аа, биднийг тэр их гэм нүглийн дундаас аварч өгөн Бурханы хүүхэд болох энэ нигүүлслийг өгсөнд талархаж байна. Бид эзэн таны хүлээн авснаар Бурханы хүүхэд болох тэр агуу нигүүлслийг эзэн та бидэнд өгсөн билээ. Авралыг авсны дараа ч эзэн та бидэнд одоо ч тэр энэ нигүүлслийг тасралтгүй өгсөөр байгаа билээ. Тэр нигүүлсэл дотор нь амьдарч чадах энэ агуу хайрыг өгсөнд талархаж байна. Өнөөдрийн үгтэй адил үнэхээр эргэн тойрондоо сайныг үйлддэг. Ахан дүүсдээ сайныг үйлддэг. Мөн эзний нэрээр ахан дүүсийг хүлээн авдаг. Эргэн тойронд байгаа олон хүмүүст эзнийг гэрчилсэн тийм хүмүүс болж чадахад та тусалж өгөхийг хүсэж байна. Удахгүй болох нэгдсэн семинартаа олон хүмүүст сайн мэдээ тараан тэднийг эзэн рүү удирдан эзнийг хүлээж авч чадахаар бид бүхэн хичээнгүлэн амьдрахад та тусалж өгнө. Бидний хайрладаг эзэн Есүс Христийн нэрээр залбирлаа. Амен.